Сайн байцгаана үзэгчдээ та бүхэнд орой мэндийг хүргэж байна. Футбол ток нэвтрүүлгээ маань энэ өдрийн 30 дахь дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна гэж. За өнгөрсөн 7 хоногт бид цомын тоглолтууд, лигийн тоглолтуудыг шууд амжуулан үзүүлсэн. Ерөнхийдөө Европын хөлбөмбөгийн одоо шийдвэрлэх шутрах одоо шатнууд дуусахын өмнөх бас нэг хэсэгхэн амралт болов гэтэл бас үгүй юм. Цомын тоглолтууд бол зэрэгцээд явагдсан. За энэ талаар ярилцахаар бүгдээ зөвсөн. Бүгд нөрөө мэнд. За орой мэнд. Орой дүргийн сайхан баярлцгаасан. Юм баярлал. Сайхан баярлалаа. Баярлалаа. За 7 хоногийн дундуур өнгөрсөн 7 хоногийн дундуур Премьер лигийн тоглолтууд болсон. Энэ талаар хэдүүлээ эхлээд ярих болно. Ерөнхийдөө дуусч яваа. Зарим багуудын хувьд заяа дэсэн дөрөв дээр яваа энэ цагууд бол болсон ийм тойрог байлаа. Нэг шөнө орой тоглоод ажлын өдрийн шөнө тоглоом бол өдрийн шал өөр баг болчих юм тийм. За энэ бол Ливерпулд маш том гай болсон тоглолт тий. Болсон. За Астон Виллад гай болчих, Арсенал гай болчих. Одоо Ливерпул ер нь яг айгүй сайн байгаа. Ингээ алдах юмгүй баг юм тэгээд бас аюултай. Гэхдээ шинэ сая өвлийн солилцооны амиагаар одоо энэ бөмбөг тогтоож байгаа хүмүүнийг авчирсан нэр чинь. энэ төгсөл гоё төгсөлсөн. Чи баг сөргөлтэй тий. Энэ сөргөдөө тэрийг давуулж өлгөж хайна гэдэг бол бас гоё л доо. Хоёулаа давхартаа очиж байгаа. Канатай Вандайк. Би одоо энэ Конатыг 100 дэлхийн аваргаар Францын шиг төв дээр байна гэхэл Өөр хүн байхгүй юу? яс авталцаад байна. Франц. Тэгээд Гайханч байгаа л та. Тэгээд энэ Опамекано энэ хоёр хамтдагч чаар тэгээд нөгөө Чехословакийн нэг хүүхэлтэй байдаг шүү дээ. Мат гэдэг. Тэр шилэн болчих байл гэж хайгаад байдаг шүү дээ. За салах. Гэтэ энэ салахыгаа сүүлийн үед ингээ хоншоордоод байдаг болчихоо. Салах 11 сарын 1-ний өдрөөс хойш Премьер лигийн анхныг олоо хийсэн. 122 өдрийн дараа. Нэг хэн жилийн дотор өөрчлөгдлөө шүү те энэ хүн. Нодлон хэн байлаа. За энэ нүгт дүгнэх давгүй байл шүү. Ингумаа. Челсигийн юунаас л хулгай хийсэн юм шиг байгаа тийм. Номер өнгөрсөн жил. Хулгайг ч яах вэ? Челси өөрөө сумгаагүй юм байлгүй те. Андор Авилсын сайн таньж мэдж чадахгүй байхгүй. Ливерпул таньчихгүй. Энэ тэгээ бас л ер нь Ливерпулийн удирдлагын энэ бөмбөг гаргалт үүсгэх. удирдлагын турш ярьж байгаа нөгөө яг энэ тоглолтын эцэг хийж чадахгүй дээрэс нь ингээд сонин төгсгөл дийм нэг тийм юу болчихсон. Задгай болчдөг. Одоо чинь Wolverhampton бөмбөг авчаад байхад хамгаалт ямар хамаа намаагүй тайван байцгааж байна. Тийм ийм нэг тайван задгай болчдөг юм л байна. Жог өмсчтэй толгоогоос авчлаа хэлээ. Ингээд аврагуудын лигт орох маш их хэрэгтэй байгаа багт бол аюу том садаа болчихсон тий. Энд тэгээд Матеш Мана гэдэг нэг 18 тав хөө. Лааж байна. Алж байна. Уу яг нөгөө юу яагаад байгаа байхгүй. Эднийх нөгөө нэг яг нөгөө нэг хөдөлгөөгүй бөмбөг цогтөг мөгтөг булангийн зөвхөлт мөгөлт хийдэг байсан хүнээ явуулсан. Тэгээ одоо тийм тэгээ одоо ерөөсө ганц энэ залуу. Өчигдөр тий Актемаас нь гарч ирээд дөнгөж 18 тав ирнэ энэ үлрэлт гарааны эрхээ авчлаа шүү дээ. Гарааны эрхээ авангуудлаа Матеш гэдэг баг англи байсан. Матес юм байна. Матес маань. Тийм үү? Англи багш. Тэгээ булан чөлөө цохилт мөгтөг бүгдийг энэ залуу. Тэгээ одоогийн байдлаар яахтар гоолын дамжуулалт өгөөд гол мол хийгээдсэн байхгүй л дээ. Гэхдээ ер нь бол маш ирээдүйтэй юм байлээ. Тэгэд өвлийн 8-аад нэгээд шууд үр дүнгээ өгөөд он гарснаас хойш те хожлуудаа аваад тэнцээ аваад гэлээ шин. Тэгээд жоохон одоо хэрвээ за яг Wolverhampton хүснэгтийн байрлал харах юм бол 20 дугаар ойрон мэдээж 16 оноотой. Яг унах бүсийн гадаа байгаа Ноттингем бол 28 байгаа 12 оноо байна. 12 оноо бол жоох оройцсон байж болно. Оройцсон баруул. Тэгээ ер нь бол оройцсон. Юу яг он гараа цуглуулсан оноог нь харах юм бол бас гайг байгаа. Тэгтээ нөгөө оны ихэнд нөгөө улирлын хагасыг аягүй таар байт. Тий. Тэр бүр хитрхи тааруудаа хитрхи тааруу. Тэгээ саяны хоёр чи Эфе цом дээр дахиад таарсан шүү дээ. Тэгсэн. Тэрийг ярихгүй. Тэгээ тэрэн дээр яг хуу зүгээр ингээд энэ хоёр тоглолтыг ингээ харах юм бол агуулга нь нэг тийм ялгаагүй. Одоо статистик үзүүлэлт нь яг адилхан. Ливерпул хоёулын дээр нэг хаалга руу 20 зөгч байгаа. Wolverhampton бас нэг энэ тоглолтын дээр ч ялгаагүй, FIFA дээр ч ялгаагүй нэг хаалгаар дөрвөл зөгч байгаа юм л та.
Тэгээ ингээ нэг багтаага дараалж тоглохоор угаасаа Wolverhampton Ливерпулийг бол Гэтэ яг барахгүй л те. юмыг гэхдээ яаж мэдэх вэ? Ер нь бол одоо баг энэ 10 тойрог үлдсэн 9 үү? 9 тойрог үлдсэн. Wolverhampton жишээ нь одоо ирэх 2 тоглолтыг хожвол нөгөө 12 онооны чинь тал нь ороод Гэхдээ Wolverhampton нөгөө Арсеналтай татаад нэг тоглолцсон шүү дээ. Wolverhampton 8 тоглолт. Тий, Wolverhampton бол 8 тоглолт. 8 тоглолт. Гэтэ ер нь 3 хожчихвол айгүй эйгүү. Тэгээ нөгөөдөл чинь бас оноо юм шүү дээ. Юу юм бэ? Brentford, West Ham, Leeds, Tottenham, Sunderland, Brighton, Fulham, Burnley бас гайгүй юм биш үү? Бас ч гайгүй юм байна. Том баг юм нэг байхгүй. Brentford Томчуудтай айгүй сайн тоглосон байхгүй юу? тэгээ томчуудтайгаа тоглолчлаа. Одоо ер нь бол Эднэртэйгээ яах юм гэдэг. Эднэрийг Tottenham хожчихсон эднэртэйгээ бас- яах юм гэдэг юм. Тийм аа. Гэтэл ер нь Wolverhampton 3 хожчих юм бол Tottenham энэ сандарч эхэлнэ үстэй. Эхлэх. Тэгээ West Ham-тэйгээ тоглоно, Tottenham-тэйгээ тоглоно, Leeds-тэйгээ тоглох гэдэг. Leeds бол гэхдээ ер нь аюул нэлээд бага байгаа шүү дээ. 30 гарцсан. Оноо. Тий. Лидсийн оноо бол 30 гарцсан явж. Энэ үлрэл 90 болон 90-с хойш минутанд алдсан гоолын тоогоороо тэргүүлж яваа багуудыг хамтдаа жагсаалтын бол харцгаая. Оо, Leeds ороод ирч. Лидс 8 гол алдсан. Ливерпул, Ньюкасл, Вест Хэм 7-7 гол алдсан. Бөөрнли 6 гол алдсан үзүүлэлттэй явж байна. 90-с хойш та. 90-с хойш 90 болон түүнээс хойш минутанд алдсан гоолын тоо. Энэ 7 гоолоос 5 нь Ливерпулд хожигдол авчирсан. Ийм тохиол 15 оноо алдсан. байсан. Тий 15 он алдсан. Тийм ээ. Нөгөө хэд бол өснөлтийн доогуур байгаа шүү дээ. Тэгээ энэ харин Newcastle ороод ирсэн байна. West Ham, Burnley, Leeds явж ирсэн. Тэгээ Liverpoolтэй ер нь өснөлтийн доор явж ирсэн багуудтай явж ирсэн. Тэгс чинь Newcastle-аас дээшээ ороод ирсэн. Ийм л байна да. Басаа тэгээ Newcastle гэсэн ер нь бол гэхдээ хойгуур л яваа баг шүү. тий. Тий. Премьер лигийнхаа Тий. 14 мөрөвдөө. Сонин нэг тийм задгаал болчиход байгаа тоглолтын төгсгөл. Энэ хин Вирц гэмтэлтэй байгаа юм тий. Тий. Нурууны гэмтэлгдсэн байсан уу? Тэгээ саяны дээр Wolverhamptonтэй хийсэн 2 тоглолтоос яг нэг Ливерпулийн фанатуудын зүгээр ярьж байгаа нэг эерэг юм нь болохоор тэр Ингумоваг нилээ яриад хэлээ л дээ. Тэр ялангуяа саяны одоо тэр хожигддаг тоглолтын дээр Гакпогийн оронд сэлгээгээр орж ирэнгүүтээ одоо Ливерпулийн тоглохыг илүү хурдтай болгож байна. Одоо дөнгөж 17 тон хүртлөө маш өөртөө ихтэй тоглож байна. Ер нь улирал дуустлагаас жоохон минут өгвөл яасан гэсэн тийм сэдвүүд нэлээ яригдчихэв. Энэ үг чинь нөгөө юун дээр Ньюкаслтаар гарч ирээд Удирлынх нь нэг ир дээр 10 дээр гол орж ирэнгүүтээ нэг гол. Тэгээд буцаад баг гарахаа болцсон л тоо. Одоо бас эргээд ашиглавал ер нь яасан гэсэн юмуд ярьж ил. Гэтэ одоо Wirtz нь ирчихэж байгаа бах тий. Яг хөө Вирц ирсэн ч гэсэндээ яг хөө тоглоомыг зүүн зүгтэл тоглолт юм байлээ нөхөрч. Гакпо гэхдээ ер нь таад анзаарахад нэг тийм яг нэг хэв маягийн довтлогоо хийгээд байгаа харагддаг. Өмнө авахаараа яг хийдэг үйлдэлүүд нь хамгаалч яг нарт тий. амарч. Бархан нөгөө нэг түрүү дараа зөгтөг нь бол байгаа шүү дээ. Гол нэх нь. тий наад чинь яг граначод бас яг одоо яг ийм аюул нүүрлчээд байгаа байхгүй. Гакпогийн давуу тал нь яг өндөр юм да. Эсрэг багийн хамгаалах чам хүн за энэ хүн чи яаж тоглодог вүлээ гэдэг нэг юм хүмүүс яг тэрүүгээр л тоглодог. Тэгэхээр хамгаалахад бас жоохон тий амар байгаад байгаа юм болов уу? Тийм ба. Яг нь миний Ливерпулийн бодлоор энэ Робертсон яг нь сүүлд ингээд фейк капын тоглолт гараад ирж байгаа байхгүй юу? Гол оруулаа голын дамжуулт өгч шүү. Тэгээд Андрю Робертсон. Ер нь яг зүүн жигүүртээ одоо л баг Робертсон нэгдүгээр сонголтын болгочвол яад юм бол доо л гэж боддог. Киркезе болоод. Ер нь бол надад Киркез ер нь айгүй учир дутагдaltaй санагдаад байна. Хамгаалтанд чи довтлогоо онц нэмэр байхгүй яг Хэрвээ 3 хамгаалагчтай тоглол wing back дээр Киркез яах вэ? мэдхгүй. Ер нь Киркез ингэж том багийн би бол одоогоор бас арай болоогүй байсан болоо да гэж бодож байна. Одоо Борнмотоос авсан. Арай өндрөөр Арай одоогийн байдлаар бол тэгж л харагдчих. Тэгээд яг хаа баруунд бол нөгөө Фримпонг ч юм бол баруунд нөгөө 3 хамгаалагчтай wing back дээр бол тоглоход яг гоё яваад байгаа шүү дээ. Бүр хойно болохоор Тий. Тэгээд одоо чинь тэр сүүлийн тоглолтод ихэд баруунд нь Субслай зүүн Робертсон гаргаж ирж байгаа байхгүй. Тэгээд Робертсон ер нь яг сүүлийн тоглолтууд яг үндсэн гараа нь одоо нэг 9-10 тоглолт Премьер Лигт үлдлээ шүү дээ. Яг эдгээр чанартай тоглолтууд дээр нэг хайхтар ачаалахгүй зөвхөн Премьер Лигтээ бол ингээд тоглолцоод Робертсон болох болов гэж байна. Ер нь анх яагаад Киркезийг авчирсан? Робертсон илүү сайжруулъя гэсэн юм уу? Эсвэл Залхамж тий. залхамж халаа гэдэг. Робертсон одоо хэдтэй болчиход байна? 30 нэлээ гарч авсан. Хэдэн оных лээ? 33 мөр юм болов. 33 Тэгээд залхамжилж байгаа ухаантай юм уу те? Тэгсээ чинь харин залхамж нь одоор Робертсон бараг дээр нь байгаа. Тэгээд Симикаса болохоор явуулчлаа. Ромад яв.
Биш ээ юунд вэ? Италид Ямар ч явцсан. яварцсан. Тэг 3 хамгаалагч гэснээс Ливерпулийг таад ер нь хамгийн сүүлд хизээ 3 хамгаалагчтай доосноо санаж байна. Ойр санахгүй нэр. Би бол бүр огсоо. Би бол Рожерс Можерс бол ашиглаж байгаагүй юу? Гүү бах. ойрын нэг 20 жилдээ бараг байхгүй байх. Би миний санахаар дандаа л 4 хамгаалагчтай. Гэхдээ яг хөө байсан байж магадгүй гэхдээ учиргүй заа Ливерпулийн фэнүүд санах л бахал та. Тий. Гэхдээ 3 хамгаалагчтай тоглонгууд энтэлт нь болчиход идэг, Фримпон нь болчиход идэг. Энтэлт нь болохгүй л хэцүү юм байна л да. Төсөөлч мэдэхгүй л байна л та. Тэгээ Фримпогийг баг тоглуулаад тэр довтлооны 3-ны баруун тоглууллаа. За Ливерпул гэхдээ бүр урд вингердээ тоглосон ч чадна тий. Харин тийм тэрэнд л баг Заримдаа тоглолцсон шүү дээ. бүр довтлоонд ор. Ливерпул ингэж оноо алдаж хожигдсон болвол тэргүүлэгчдийн араас нэхэж яваа Манчестер Сити талбайд Ноттингемийг хүлээн авлаа. Ноттингем яаж ч одоо таархан байсан юм томчуудтайгаа сайн үзснэ л гэдэг. Сименьо баг 20 гол төрлөө шүү нэлрэлт. Сити ч юу энэ тоглолтын баг 6 долоо дараалал очсон байсан гэнэ үү? Тийм баха. Хожоол яваад байсан юм л шүү дээ. Райш. 7. Бернардо Силва. Ширкийн голын дамжуулалт юу 10 руу нөхөрчлөө шүү. Харин чимээг өгөөд их юм. 8. Нооло айнаг харин гүйцэд хүн байлээ. Баруунаас Энэ өчтөр чамин төгсгөлөө тий. Морган Гибс White. Гибс White харуулсан. өөрөө нөгөө нэг дамжуулалт өгөхөөс өгдөг хүн чинь Эндээс удаа хаалгаруу зөвхөн гэж өөрөө л хийдэг болсон. хинж төсөөлөхгүй л тий. Гибс White-ийн Ноттингемийн 25 дахь гол. Крис Вуд юу лээ 31-тэй. 37. Зярууд бүр ихтэй гэмтэл нь бүр айгүй удаан байна тий. Вуд ч одоо Бараг мартагдлаа ш. эдгэлт нь ч одоо. За Родри Мөрөгчж байгаа маа. бас нэлээд удаж гол хийж байгаа гэж. Премьер лиг 24 оны 4 сар. Санчтай Английн шгшээгийн ер нь гарааны баг ихний сонголт л гэдэг юм да. Хэнийг? Элиот Андерсныг. Тийм, Элиот Андерсон номер баг 1 шүү. Яг формо. Райс энэ хоёр л баг хамт тоглох гэдэг юм. Харин Тэгээ нөгөө бусд нь яг нөгөө нэрээ алдартай хүмүүс. нэр алдартангууд яг нэрээрээ л авч гарчдаг бол ер нь формыг харахад бол Элиот Андерсон. Илүү баланстай болоод тах шиг байна тий. Гэхдээ түүхэл бол ер нь бол Түүхлээр энэ нэр сонгохгүй хаа. энэ нөхөрт их дуртай юм байл юу тий. Стол форм хараад түүхэл бол ингээд баг тоглолт алгасахгүй те тойрог болгон дээр фидер хүртэл тоглолт үзэж байгаа л харагдана. Түүхэл бол жишээ нь юу яадаг штэ. Прессинг хийн, бөмбөг барина. Талбайн голд эсрэг багийн баг бөмбөгтэй болонгууд шавна. Тэгж бөмбөгөө буцааж авдаг. Тэ? Тэгээд маш ханах хэрэм мэт хамгаалт хийдэг штэ. Тийм, тэрэнд нь Андерсон бол зохицоор байхгүй. Яг Андерсон бол яг гоё тоглож. Тэгээд цөөхөн үнээр довтолдог тий. Тийм. Ер нь тэгээ өөрөө ч илүү бас гүүж тоглох Андерсон илүү. Гэтэ яг нөгөө нэрнүүдийг сонсвол яг тэр нэрнүүд Бага штэ. Бернардо Силвагийн тоглолтын дээр Пеп Гвардиолагийн удирдлагад дор одоо хаалгачаас өөр хүн тооцох юм бол 350 тоглолтод Пепийн залуур дор тоглож ээ. Энэ бол хамгийн өндөр тоо болсон байна. Гэрийн дуусж байгаа шүү дээ. Гэрийн дуусж байгаа. Антон Семеньо Сити дээрээ 7 дахь гол орууллаа. 12 тоглолтод 7 гол. Энэ бол одоо 1 сараас хойш тооцох юм бол бас олон нөгөө голын доогуур дээгүүр жагсахаар үзүүлэлт болж орж ирсэн. Гибс White түрүүн хэлсэн 25 дахь гол Ноттингемийн өмсгөлтэй орууллаа. Родри нэр айлын дээгүүр дрон нисгсэн хэрэгтэй холбогдсоос харсан. Родри жоо ойрд хил ам татлаад байна л да. Бас нэг шүүгч мөнгч яасан ийсэн гээд нэг Тэр чинь тий өмнөх нь турвалцсан байлээ. нөгөө Тоттенхэмтэйсэн тоглолтын дараа манайх заавал хожигдог байлаа гэдээ манайх ингэж бүүрлэх гэж болж байгаа юм уу гэж хэлээд 80,000 паундаар торгуулсан. Өөртөө наажуулах асуудал юу вэ тэр болгоныг л аваад авах биш. жоохон задарсан юм шүү. Балбантиор авч яваа жоохон 50 даруй хүмүүс дарах хүн байсан чи жоохон задарсан. задарсан. Сая өглөө мэдээ уншаа байжсэн чинь нөгөө Манчестер ч нэх амар харш марш байхгүй шүү дээ. Нэг одоо тоглогч нар чинь юм апартмент орон сууцсан л амьдарч. Арай тансаг зэрэглэн ч юм. Гэсэн чинь нөгөө арай бас Манчестер таач бас хөлөө мөгчин биш ч баян усуд байдаг юм байна л. Родригийн дээд хурч юм. Тэгсэн чинь тэрүүгээр нь Родри дрон үсгээд гэдэг жил. Тэгээ цагдаа магдаад байцаагцсан сурах байлээ гэж. Хажуудлынх нь
юуны оршин суугчд нь Оршин суугч хөршүүд нь уурлаад. энэ нэг юм чи яхаараа хүний одоо хувийн орон зайд халтаад ингээд. За тэгээд тэр нөгөө Яалч юу ингээд дараа нисгэн. айгүй тэнд тэр хажуу айлын ММ Родриг танихгүй ш. Танихгүй. Нөгөө Тэ? Нэг хачин энэ Испани юм уу, Араб юм уу нэг жоохон бордоор шүү дээ. Тий, нэг тийм цагаач байрын нөхрийн дороо нис гэдэг юм л гэнэ. Тэр одоо ихтэй дороо нис гэж яг яах гэж болов орон суугчтэй. За нэг тиймэрхүү юм Родригоор бол нэрээ ойр зүүн сайхан гэвэл тийм байна. За гол нь эн чинь Сити оноо алдаад нөгөө талд Брайтныг Арсенал хожсон. За тэр хожсон тоглолттой холбоотойгоор хэдүүлээ тун удахгүй бас нэг ярина. Ямар тач нөгөө нэг ард нь амсгалаад байсан онооны зөрүүнээс бол холдож чадлаа. Бүр 2 болох гэсэн юм сте. 2 одоо 4 болсон. Тийм, одоо 4. Гэтэ хоорондын тоглолт бие надад ирж байгаа. 4 сард. Тэр тоглолтын дээр хэрвээ Сити хожих юм бол дээр нь гарчих гад байсан. Тэр айдас болж одоо бол дээр нь гарахгүй хоцсон ч гэсэн доор нь. Ийм юм болсон гэж. За энэ дээр тэгээд Пепе хувьд бол нэлээд бохимдолтой байх шиг байлээ энэ тэнцэн дээр. Түүний дараачаар сая юун дээр штэ. Эфийн тоглолтын дээр Ньюкаслтай тоглосон. Ньюкасл дээр баг 4 төвшөгчийг барьж уцах гээд байна уу гэж бодтол Пеп бол нэлээд Эфе дээр Мармуш их сайн тоглосон тийм. Тэгээ Мармуш тэгээд энэ Сити дээрээ дээрээс нэг тийм өөрийнх нь тоглолтын арга барил энэ багт зогцохгүй байна уу, яагаад байна уу? Нэг яг хууч бидний төцөөлж исэн Мармуш байхгүй байгаа тийм. Би баг Мармуш зориулж нэг тактик гаргах ч юу гэж бодоод байгаа шүү дээ. Пепиг 4-1-3-2 гэж тоглолтын нэг хүлэмж тэгж олон харагдаад байдгүй. Мармуш тэгээд ийм тактик. Хааландтай хамт. 2 тоглогч. Тий, 2 тоглогчийн нэг нь. Гэхдээ яг хөө тэр нь Мармушны заавал юм тоглогчид урдаа хатаад байх. Second strike. Тийм, second strike маягийн тэгснээ амар сонирм байхгүй. 4-4-2-ын одоо 4-4-2 дээр чинь нэг second strike-тай байж болдсон шүү дээ. Тэгэхэд эн чинь 4-3-2. Одоо үндсэндээ барыг задлах юм бол 4-1-2-2-2 гэж явах гэдэг байхгүй. Родри толгуур дээр нь урд нь Бернардо Силва Фоуден ч байд юм уу. Тэгснээ Мармуш тийм Хааланд 2. Тэгээд энд яг жигүүр ингээд бараг нэрлээд тоглож байхгүй яг харах юм бол Итнүүри ч юм уу одоо нүнэш ингээд урагшаа орж ирэхээр довтлооны бүсэд бараг эн чин төвийн 2 хамгаалагчаас бусд нь ороод ирчих байхгүй. Тоглох боломжтой. Тэгээд тоглодог юм л да тийм. Тэгээд байдаг л да тийм 2-2-2 гэж тоглодог багууд байдаг. Дундын шугамаа бүр хүний илүүрхлээ бол дэндүү аваа. Тэгээд дээрэс нь Мармуш дэнд илүү зохицоо сүүлийн тоглолтод одоо эн чинь энэ тоглолтод бас Мармуш сайн байсан шүү дээ. Голын 2 тийшээ задарч тийм. Мармуш үүрэг ролийг би бас одоохондоо сайн ойлгохгүй л байна. Яг том тоглолтын дээр жишээ нь ямар ч энэ тоглолтын дээр хийлээ. Бараг гарахгүй байгаа даа. Аврагуудын лиг ч юм уу Премьер лигийн топууд эсрэг бол Мармуш юм гарахгүй. Ситид бүр айгүй том хүч нэмэх байх гэж бодсон чинь ерөөс тэхгүй байна тий. Одоо довтлогоо нь бүр л амар болох нь гэж бодсон. Тийм. Тэгээ одоо жишээ нь Бернардо Силваг авч үлдэх хэрэгтэй гэдэл хэвлэлүүд зөндөө хүмүүс бичсэн мэл Силва хэрвээ сунгахгүй бол багуу зүгээр бараг булаацалтаад аавна гэдэг. Испаний зүүн эрэг рүү нэг хот руу явчих үү те далаа иргэдэг. Харин Силваг бараг ингээд юу нь болж байгаа болов гэж бодсон. Саний тэр дамжуулалтын тэр харсан 2 тоглогчийн дундуур ингэж бөмбөгсгий хийж байгаа нь бүр дахиад нэг 2 жил байгаа юм шиг. Силва руу Грэмэрэ чинь санал болгоогүй гэсэн. Харин тийм баг явах нь тодорхой юм шиг л. Тэгээ баг Англид өөр багууд авчихгүй юу? Гэхдээ одоо Ситигээс би харин хэлээд байна шүү дээ. Ситигээс нэг баг руу явчаад байдаг шүү дээ. Ситигээс гэрээнд доосон тоглогч юм. Бүр Шави Мавиг байхад Барса нэг холбогдчихсан л юм байл. Одоо яах юм гэдэггүй. Пеп нөгөө дараагийн ажлын зураг. Тэгэхээр яг Ямалын сэлгээ болно гэсэн үг үү? Яа шууд Ямалын сэлгээ хийсэн байх уу тэгэл хин Флик бол бас өөрөөр ашиглаж магадгүй хөө. Одоо Педри Медрик чинь 6-8 болгоч байгаа шүү дээ. Тэр шиг тулгуурын ахс махс дээр ч юм уу 18 дээр ч юм уу яаж ашиглах вэ? Бернардо ч ухаалаг л да тий. Үнгүй авах бол Силва гоё тоглогч. Тэгээ зүгээр цалингийн өгчүүд бол том багт. Тий. Нэгээс 2 жил бол тоглож байгаа. За Ньюкаслын гэсэн Ньюкаслын Манчестер Ситийн гэсэн Манчестерийн нөгөө баг нь хойд одоо Английн хойд хил дээр очсон. Ньюкаслын талбайд ирсэн. Шотландын хил дээр байд юм уу Ньюкасл чинь? Яг хил дээр. Хоошоо ерөөсөө нэг ахаар Шотланд руу орчод авах. Сандерландын хоёр бол тийм баг тий. Ultimate юу хийсэн гэсэн цаашаа дамжуулсан. За энэ одоо тэгээд Ultimate-ийн дамжуулах нэг тийм юу байгаа үз? Тийм байгаа.
энэ Тэгээ сайн Гордон байсан шүү хаа. Тэгээ энэ Сая контакт байгаагүй юу? Контакт байгаагүй юу? байхгүй л харагдаад байгаа шүү. Тэгээ хоёр шараа жүжиглсэн гэдээ авчиж байгаа шүү дээ. Байхгүй л харагдаад шүү. 20 хэд дээр шар авцсан шүү дээ. Тий. Тэгэж эхлээд Тэгээ удаа. саяхан ч болохоор нэгдүгээр юм. За энэ чи харин бүр өрөө шидчихгүй яа. За энэ ч яг махмаар ангихгүй. Амиг энэ хөлөө тавь. За бас Дотор Энэ нь яг бүдүүн гоёр нь орцсон. яг одоо энэ хашаад лунгаачлаа юм л та. хөлбөмбөгчд гоё тавина гэж ярьдаг тийм. За пенальтиг бол өөөсөө өгөхгүй байгаа, өөр хүнд өгөхгүй байгаа юм. Энэ хүчин Яг байрлалын зөгцсөн байх юм. Тий. Цөөх хийж байгаа юм л. Бруно Фернандешийн 14-т гол амжилттай. Касемирогийн гол баг 6 муу авчихсан. Энэ хүнийг авч үлдээчээ гэдэг тэмүүлнэгээд байгаа шүү. Эрэхт. Шинээр оронд хүн олдохгүй тийм. Алдахгүй хэцүү шүү. Шууд авчрах юм байна. Яа, манай хүн бас Жишрээ юу. Хичгэл итгэвтэй. Энэ гой зогсоо, энэ гой хаасаа. Зэрэгцээ юу? Зэрэгцээгийн цохилт одоо эндээс гой харагдчихсан. Амар омог зогсон. Гой техник. За тэгэхээр нөгөө талд бас Рамстэй л гой хаасаа. Тэгсээ чи энэ бүтэн талбайг туулаад өөрөө бөмбөг яасан шүү дээ тий. Зэрэгээр оржсон. Тий. Гол гэдэг кинон дээр л нэг юм юм бол. Өөрөө Сантьяго Мунес нэг тэрч нэг ингэж орж ирээд. Тэгээ нэрээ яг тийш. Энэ тэгээ сэлгээгээр орж ирсэн юм уу? Тий. Тэгээ одоо цааш яг энэ бүтэн юуг нь харах юм бол өөрөө бөмбөг таслангуудаа бөмбөгөө өгөөд бүр тэр жигтэй бүр. Тэгэхээр эн чинь нэг талбайд нэг банк гардаггүй хүн өөрийгөө харуулах гэсэн тэр юм л авирчлаа тий. Тий, нэрэл яг гол гэдэг юм байна. Эсвэл ерөөсөө ингээ бөмбөг авахаар ингээ өөрөө сохих гээд болохоор нэг талбайд гаргадаггүй тий. Тэгээд гаргачихгүй. Аргагүй ихэд гаргасан чи яг нөгөөхөө хийгээд тэр нь онцлоо тий. Энэ тоглолт их Мэдгүй. мэдээж маш сонирхолтой байсан. Хоёр багийн хаалгач нар бол энэ тоглолтын дээр би тунд аваад тоглосон болоо өөрсдөө харуулсан болоо гэж бодож байна. Тэнгүүтээ энэ тоглолт чи явж байгаад 45 дээр нэмэх 1 дээр Рамси худлаансан гэж улаан аваад 6 дээр нь Гордон пенальтаас хийгээд 45 дээр нэмэх 9 дээр нь Касемиро хийгээд ерөөсөн чинь шүүгчийн мэдлийн цагт бүр ингээд дүг гэдэг явчихсан. Хэний гол? Касемирогийн гол нэр ингэсэн. Энэ үлрэл хамгийн их комбинат явж байгаа голын дамжуулалтын комбинац юм байна. Фернандеш дамжуулаад Касемиро гол хийсэн 4 дахь тохиолдол. Энэ бол Премьер Лигийн нөгөө энэ үлрэлийн хувьд бол хамгийн олон голтой рекорд. Бараг бүгдийг мөргсөн баха та тий. Бүгдийг Тийм баг. 6 л байдаг үстэй ер нь рекорд нь. Мората, Спликето хоёрын 7. Тэр хоёр чинь 7. Кейн сон 2 байна уу? Гэхдээ зүгээр яг ингэж мөргсөн Мөргсөн нь бол тийм. Зөвхөн мөргсөн нь үү? Яг голцсон бол баг KDB хааланд байж байгаа шүү. Үгүй Кен сон 2 рекорд болцсон. Кен сон Тийм баха. Нэг үлдэлт үү? Аагүй. Гол хоорондоо юунд тэр хоёр рекорд болцсон байх шүү. Тийм Кен сон 2. Тэрийг нэгтлээ тий. Тэр нэгтлээ. Тэр чинь нэг удирлын нээлтийн тойрогт Кейн 4 дамжуулаад сон 4 хийж мэддэг чинь. Тийм бие биендээ дамжуулсан гэдгээрээ. Тэгээд хэн дамжуулсан хамаагүй. Тэрүүгээрээ Кен сон. Тэгээд чиний саяны хэлдэг чинь KDB хааланд. KDB хаалт тийм олон байгаа юу? Байсан да. Би нэг Одоо нөгөө Лампард Дрогба хоёр бас байдгийн тий. Лампард Дрогба байдгийн, Адама Траура, Раул Хименес байдгийн. Тийм. Эдгээр ч юм бол гэхдээ янз бүрийн хамаагүй гол. Зүгээр нэг нь хаяад нөгөөх нь мөргөж тэр яалчгүй нэг 7 удаа Мората хийсэн нь бол тэр хоёр яг мөргсөн гэвэл рекорд байдаг. Мората ч угаасаа цохоор хийдэг юм аа. Мөргөөр хийдэг. За тэгээд ийм болсон. Майкл Каррикийн Манчестер Юнайтедийн ахлах тасгалжуулагчийн хувьд амссан хамгийн анхны ялагдал байлаа. 11 тоглолтод тэдний хувьд ялагдаагүй байсан зурлын инхүү зогсож байна. За Ньюкасл Манчестер Юнайтедыг талбайдаа 4 дараалан хожлоо. 95 жил тохиогоогүй юм зүйл. Эди Хау ер нь Юнайтед эсрэг 12 тоглоод 5 хожигчлоо. Наа чи тэгээ хожигчлоо. хожигдсон шүү. Сая Шинэ тэгээ ер нь Челсигийн тойрог болчихлоо. 2-1-ээр. 2-1-ээр хожигчлоо. Тийм үстэй. Саяны тойрог ингээд Челсигийн тойрог болчих жоох. Ливерпул Юнайтед 2 хожигдоод. Нөгөө 3 хожигдсон шүү дээ. Астон Вилла хожигдоод, Юнайтед хожигдоод, Сити тэнцээд, Ливерпул хожигдчихлоо. Тий. Одоо жишээ нөгөө топ 4 лүү орохын төлөө явж байгаа 4 багийн 3 нь хожигдоод нэг нь хожигдсон. Тийм сайхан таатай. Бид нар ч баяр хийсэн шүү дээ. Манай Челсигийнхэн чинь. Тэрэлж рүү очиж юугаас хорхог морхог хийсэн. Энэ тойргийн дараа юу? Тийм. сая нармаараа яаж яхад их тулаахан чийлээ. За, юун дээр Бруно Фернандеш голын дамжуулалт түрүү ярьсанчлан Касемирод 4 дахь голын дамжуулалтаа өгсөн гэсэн бол энэ үлрэлийнх ингээд 14 боллоо.
Энэ бол зөвхөн Манчестер Юнайтед рекорд шүү. Дэвид Бекхэм. Тас Дэвид Бекхэм За, нэгийг бол одоо 1999-с 2000 он 15-ыг өгчсэн нэг үлрэл рекорд юм байна. Тэрийг бол эвдэх боломжтой боллоо. Энэ зөвхөн Манчестер. Зөвхөн Манчестер. Бас өндөр биш үү? Тэр наны бас сайн байсан юм тий. Тийм ээ. Бекхэм ч бас 2 биш шүү дээ. 13-ыг өгчээсэн. 15-ыг өгчээсэн. Тэгээ бодоо энэ Антонио Валенсиа гэдэг чинь жигүүрийн хамгаалагч шүү дээ. Тийм шүү. 13. Амар. Яг энэ үлрэлдээ бас амар үжижсэн шүү дээ Антонио Валенсиа. Багийн ахлагч байлуу баг энэ тийм болцсон байлуу болов. Хөрүүлэх гээд алдчихдаг шүү дээ тий. Вигнас ирлээ. Тэгэхээр энэ ямар агуу баг вэ гэдгийг харагдаж байгаа шүү дээ. Энэ багаас те ингээд ийм олон хүн нэг үлрэлд 10-аас дээш гоолын дамжуулалт өгч ирсэн байна шүү. Тэр наны Валенсиа хоёрыг бүр дараалсан 2 үлрэл юм шүү дээ. Тийм байна. Амар агуу. 11 12 тий. Нөгөө Арсеналыг 8-2-оор хождог чинь 11-ээс 12 юм баха. Тэгээд Ван Персиг дараа жил нэрдэг баха. Заварг тийм баг. Тэгээд дөрүүлдэг шүү. Манай зингэл тэрэн дээр чинь Арсеналынхан ерөөс сэлгээгээ гаргасан гэл ер нь ярьдаг шүү. За, Бруно Фернандеш ямар ч байсан Премьер Лигийн нэг үлрэл рекорд 20 байгаа. Терри Анри, Кевин Де Бройне хоёрын тогтоосон оргил дээр нь байгаа амжилтыг эвдэх боломж руу баг-багаар төгсөөр байна. Одоо нэг 9 тоглолтоо. 9 тоглолтын зай бол үлдлээ гэж. За, Премьер Лигийн тухайд ийм болсон. Энэ дундаас нэг онцлог зүйл нь болохоор Брайтон Арсеналын тоглолт 1-1 харьцаатай өндөрлөхөд Фабиан Хүрцлэр дасгалжуулагч. Арсеналынхан өнөөдөр бол ерөөсөө бүтэн талбай дээр тоглолтын цагийг үрлээ гэж. Тэр нэг бүр статистик гарцсан байсан шүү дээ. Хэдэн минут? 30 минут. 30 минут Арсенал тоглолтыг буцааж сэргээх гэж одоо бөмбөг гарсныг буцаага тоглолтыг эргүүлж одоо эхлүүлэх гэж нийтдээ тоглолтын 90 минут за шүүгчийн мэдлийн цагтаа нэлээд 100 байлаа гэж бодоход 30 минут 51 секундыг үрсэн байна гэдэг статистикийг опта гаргасан байна. Тэгээд тэр нь зөндөө олон тоглолтод ирдэгцсэн юм уу? Гэхдээ энэ бол Арсенал хамгийн дээдлэн чинь биш. Зүгээр энэс ч илүү байна. Тэгээ би хайсараад оллоо. Энэ үлрэл болонгийн цохилтоос хамгийн хурдан тоглолтыг буцааж эхлүүлж байгаа бол Челси юм байна. Дунджаар 30-119 секундыг зарцуулаад буцаагаад болонгийн цохилтыг эхлүүлж байгаа. Тоглолтын чинь хожигч яваа болохоор л хурдхан шиг хийх гэлэхгүй да. За Сити дараагийн хурдан нь Wolverhampton за Сити Челси хоёрыг байлаа. Wolverhampton ёстой тийм баг. Хожигдож байгаа болохоор. За ингээд Ноттингем Ливерпул. Хамгийн удаан нь Арсенал байна. Гэхдээ наад тэр 2 дугаар баганд байгаа хэд ч юм болохоор нэг гол хийчихээ тэрийг хамгаалж байгаа улсууд байгаа даа. 44 бас энэ юу л ах л та. Гэхдээ Тоттенхэм ямар юм хамгаалж чаавсан. Арсенал зүгээр юугаа яаж байгаа. Хийчээд эсвэл хожигчээс тийм удаа болъё гэдэг юм. Болонгийн цогцолтоос олон хөлбөр явж байгаа шүү дээ. Тэр хөлбрүүд чинь бас ингэж нэг юугаа олох гэж, таймингаа олох гэж те ингэж баярлалаа байрлалыг харж мараад тийм бол манайхан бол тэгэхээр ерөөсөө байрлал хардаг чгүй шууд л устдаг болж цаг зарцуу. заас гомшоо хий. Тэр Арсеналын болонгийн цогцолтой холбоотой хөгжилтэй маш олон рилс гарч байгаа юм байна шүү дээ. Хөлөмгүй. Арсеналын нэг жоохон бохир тоглоод байна моглоод хүмүүс юм битсэн байл тий. 20-30-уулаа нэг талбай дээр ч явах шиг янз янзын хөлбөр дуудсан. Би дээрээ давхарлцсан. Нэгийг мөрөн дээрээ соолгож байгаа. Юу шиг рагби шиг үү? Баг рагби шиг юм болохгүй шүү дээ. CS-ээр бол буст гаргаж маргаад. Тийм шүү дээ. Буст гаргацсан, мөргөс үргэцсэн тийм. За ингээд болонгийн цохилтон дээр бол ийм болж байгаа. Арсенал бол бус багаас одоо хамгийн хурдан байгаа Челсигээс бол жишээ нь баг бүхэл 14-өөр 15 ч юм уу илүү байна. 15 секундыг илүү үрж байгаа юм байна. Одоо эхлүүлэх гэж ингээл юм болж байгаа юм байна гэсэн. Одоо харин хажуугаас шитгэхэд үрсэн секундын үзүүлэлтийг харцгаая. Сити бол хажуугаас хамгийн хурдан оруулж байгаа буцаагаад 14.9 секунд Ливерпул, Челси. За энэ гурван баг бол ер нь бол хамгийн хурдан тоглолтын ритм нь бол хамгийн хурдан байна. Тэгээд нөгөө багныхан чинь бас нөгөө хил байгаа юм шүү. Ер нь дөхөө шүү. Эдгээр чинь ерөөсөө цаг үрчдэг итгээд. Тийм эдгээр чинь ерөөсөө болонгаас цогсон ч тэр хажуугаас шидсэн ч тэр ерөөсөө Брентфорд Арсенал хоёр бол байж байна. Сандерленд гоо. тийм хөдөлж өгдөг улсууд юм шүү тий. Тоттенхэмийн нэрийг алгуулчлаа. Брентфорд бол баг ихэнх нь хол шиддэг шүү дээ. Кайоди ч юм бүр. Тийм. Энэ яг энэ хажуугийн шумнаас энийгээ довтлогоо болгох гэдэг тий. Сандерленд ч бас шиддэг үлээ. Шидэн. Одоо ер нь баг шидэн тий. Гэтэ Брентфордын Кайоди бол бүр онцгой шиддэг. За тэгээд Арсенал бол 19.6 секундыг үрж байгаа. 20 багаас хамгийн удаанаас 5-д орж байгаа. Тэгэхээр хурцлэрийн хилдэг бол оргүй шорт. Тэгтээ аль юун дээр бол
болонгийн цохилтон дээр өөрөөсөө эн чинь 6-д байсан баг. Хажуугаар шидэж байгаа дээр бас бол Брайтон бол хамгийн хурдан шидэж байгаа багууд энийг. Бүр ингээд ерөнхийд нь үзүүлэлт байлаа. Ер нь тоглолтыг буцааж сэргийх дотор бол Арсенал 20 баг дотроос 15 долоо хамгийн одоо юу лээ? Хамгийн удаанасаа 5-д. Брайтон ч өөрөөсөө ер нь дундуур зөхиж явна. Тийм нэг бас хурдан баг бол биш гэсэн үзүүлэлт. Одоо энэ саяны хоёр дээр ч нэмээд одоо нөгөө хаалгач тоглолтын бөмбөг оруулж мууруулах чинь нэмэгдээ явчихж байгаа шүү дээ. Гол кик. Тэгээ энэ болгон дээр шүүгч яг нөгөө нэмэлт цагийг хэрвээ тооцдог байсан бол тоглолт бол 30 минут дуусахаар үүдэлтэй юм тий. За Арсеналын юу бах те? Би бол яг Брайтны эсрэг энэ бол яг саяны 30 минут бол бүр юм онцгой тохиолдол болов гэж бодоод байна. Ягаад гэхээр Арсенал чинь нөгөө авраг авахыг хамгийн их зорж байгаа. Дээрээс нь нэг тгийг хамгаалах гэж те яг энэ ер нь яг энэ одоо үр дүнгээ хамгаалах гэсэн юм зорилготой Брайтны талбай дээр байсан учраас яг юм онцгой тохиолдол гарч ирлээ. Тэгээ энэ одоо энэ үр дүнгээ хамгаалахыг чинь тоглолтыг сонирхолтой болгох гээд хажуугаас бөмбөг гаргахад хэдэн секунд хүлээ бөмбөгийн уцааж хурааж мурааж байгаа үстэй. Энэ үйлрэл бол нэг хайхтар тэгээд байгаа. Юунаас л яаж байна? Гол кикээс бөмбөг гаргаж байгаа 8 секунд. 8 секунд. Тэгээд болонгийн цогт 5 шугамаас. Тэгээд тэр бол харагдахгүй л байгаа л да. 8 секунд. Ер нь тийм нэг тийм яригдсан тийм яригдсан. Зүгээр яг нөгөө юу л юм энэ дээр бас Twitter дээр явж ирсэн. Нөгөө Давид Рая буцаж бөмбөг нүрний шугамаар гараад 5 шугам дээр тавиад бөмбөгийг тоглолтод оролцуулахоор нь бараг 50 секунд явуулсан байлээ. Тэнгүүд дөрмөндөө болохоор тэр 8 секунд биш аюуллаа. 5 шугамаас оролцуулах секундыг эсрэг багийн тоглогч тургуулын талбайгаас гарснаас хойш хугацаанд тоглоно. Тэнгүүд Welbeck гол нь тэндээс гарахгүй байгаад байсан. Юу бол тэрийг Рая мэддэм үү те тэр Рая мэдээд байхгүй. Манай Welbeck мэдэхгүй. Судалгаатай. Welbeck бол мэдэхгүй. Брайтны фэнүүд болохоор энэ бүтэн бараг 50 секунд болчихлоо гэдэг бол. Гээд хахад Рая болохоор 4-ийнхаа дагуу. Тийм бол болсон. Ер нь нэрээд 1 минут байт юм биш шүү. Яг тэр дунд чинь. Хаалгач чинь тэгж гол киктээр бөмбөг аваад ингээл ингэсээр байтал. Тэгээ нөгөөний шин дүрм чинь одоо гарч ирэх гээд байгаа юм л шүү дээ. Рая бүр юм болцсон мөлий шүү дээ. Заавал бөмбөгөө тавина, хоошоо ухран, шон руу очиж хоёр хөлөөрөө ингэж өшөглөн тэгж жаад гаргадаг. Тийм тэр чинь гэхдээ яг хожиж байгаа үед биш үү те? Хожиж байгаа үед бол Рая шиг урдан гаргадаг хүн байхгүй шүү дээ. За энэ тойргийн үр дүн болоод Премьер лигийн өсөлттэй хамтдаа шалгацгаая. 29-р тойрог за Тоттенхэм талбай дээр хожигдсон. Дахиад он гараад хожигдоогүй байсан баг хожигдсон бол Тоттенхэм бид ер нь хаашаа уралдаж гин гэж бодоод байгаа юм бэ Элдис. Чи одоо 17 дугаар байрандаа л явж байгаа. Бид нар ийшээ уралдаад та нөгөө тийшээ уралдаад. Би тэгээ Тоттенхэмийг бас судаллаа хамгийн сүүлд одоо хизээ унсан гэсэн чинь тэр. Унаагүй шүү дээ. Тэртээ 1977 онд унсан юм байна. Нэг унд ч. Тийм Премьер лиг 92 оноос хойш 92 байхгүй. Тэг унаагүй одоо 5 баг үлээ нэг юм өстэй. Тийм фактууд бас нилээ ингээд энэ тэнд гарч ирээл хэлээ. Арайч унчихгүй л үү. Топ 4 дээр Тоттенхэм л байгаа. Уг нь Эвертон байсан унцсан. Тэ? Тийм топ 4-д чинь одоо энэ Сити ордгүй шүү дээ. Одоо Премьер лигээс унж үзээгүй тийм. Сүүл топ болсон болохоор. Тийм. Тэр унаагүй гэдэг утгаараа. Тийм. Анхны нөгөө топ 4 гэж ярьдаг байсан. Тэр 4 топ 4 тийм. Хуучин топ 4 дээр Тоттенхэм ингээд 5 баг л унаагүй гэдэг. За Премьер лигийн өснөгт ингээд нэг тоглолттуу тий. Тэрийг хожуулж 63 болно тий. 63 болоо 4 оноо нэг. Тэгээ хоорондын тоглолтоо хожих юм бол 1 оноо зэрэг. Тэгээд бас 9-нд 8 тоглолт гэдэг чинь их юм байна өө байна. Гэтэ Ситигийн хуваарийг харсан уу? Сүүлийн амар байна уу? Биш ээ. Одоо яг нэг дараагийн 7 тоглолт бол үнэхээр чанга л шнэ. Хоёр одоо аргуудын лиг дээр Реал Мадридтэй 2 тоглолт чинь. Арсеналтай лигийн цомын финал, тэгснэ FA Cup дээр Ливерпултэй тарцсан шүү дээ. Тэгээ Премьер лиг дээр Челси Арсеналтай дараалж тоглолт. За Сити ч тэгвэл одоо хэцүү юм байна да. Ер нь бол ёстой бүрэлдэхүүний зузаанаар авч харахгүй нэр амар хүнд үлээ. Сити тэгвэл одоо энэ жил зүгээр сайхан Арсенал мөнгө медаль гоё. Мөнгө медаль. Яаж ч нөө FA Cup цуглаа гэсэн чинь нөгөө Жо Хартн Ситиг хаалгаж авсан Ливерпулийг суглаад өгсөж л. Харт цугласан юм уу? Тий. Манайх хэвээр их хөөрхөн сугалдаг юм аа. Сая юу гэнэ нэр нь Портвейл. Портвейл 2 дугаар хэсгээр ярина хаа. Портвейл ортой ирчихсэн. За ингээд миний унагдсан Эвертон бол энэ үлрэл 8-д явж харахад их таатай байна. Өдөрлийн эхний таамгаар тий унагсан бэлгүүдээ чи тэр унсан 3-ынхаа
бас бүр доор нь оролцсон. Тэргээ сүүлийн дугаар дээр бүр 20 харъя да. 18 19 23 бүр 20-д нийцэн. 20-д хийсэн байсан юм аа. Тэгээ одоо яг хаа тэгээд үлрэлийн баг сүүлийн тоглолтыг гаргаж хагаад гаргана гэж хойрт оруулж байгаа тайлбарлалт юм байна. Тэгэж гэмээ цайруулаад. За ингээд хэдүүл эхний хэсгээ өндөрлүүлье. 20-р хэсгээр FA цом, Copa del Rey, за Испанийн La Liga-ийн Италийн цом гэдэг ер нь бол бас цомын тоглолтууд нэлээд явсан талаар ярилцуулна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Wuhan, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel, нэвтрүүлгийн алтан ивент тэтгэгч Tiger брэнд ажиллаж байна. Хэсэг хугацаанд завсарлаад 2-р хэсгээр уулзъя. Дахь дугаар маань үргэлжилж байна үзэгчтэй. 2-р хэсгээрээ бид өнгөрсөн 7 хоногийн амралтын өдрүүдээр болсон FA цомын шүгэн 16-гийн тоглолтуудаас онцолж ярих гэж байна. Wrexham Chelsea гэсэн учраас энэ шүгэн 16-д гарсан. За тэгсээ Wrexham бол манай жүжигчин Ryan Reynolds-ийн баг. За тэр манай Тосины хоцорж байгааг сүүлийн ураг 10 м хоцорлоо шүү. За Sam Smith гэж залуу бол ихний голыг Жүжигчин биш үү Sam Smith. дуучин Sam Smith биш. 18 дахь минутанд. За ийм дамжуулт ирсэн. Уг нь бол яагаад энэ залуу отон болоогүй вэ гэхээр Тосын ард нь байсан байгаад байгаа. Тэгээ Тосын маань тэгж хоцорж шээ. Бадишил бол сайн үзэж байна. Энэ бас эвгүй цохилт болсон. Ер нь Wrexham их эвгүй баг байлээ. Айгүй тийм дажгүй. Хоёр жил дараалал дэвшсэн баг шүү дээ. Тийм. Тэгээд одоо Премьер Лигийн доотлын Чемпионшипийн Премьер Лиг руу орж ирэх одоо тэр өдөр байгаа шүү дээ. Тийм. Тэгээ ороод ирчихвэл эн чинь бүр юу түүх жинхэнэ кино бол. Энэ ястай юугүй хамгаалагч хүн бол гаргаж суулсан л байт юм л да. Энэ хамгаалагч биш хүн л энэ зогсож явах шиг байгаа. Доогуур Ингэж гарахгүй шүү дээ. бараа хөлөө шүү дээ. Дээшээ хөөргөж гарах шүү дээ. Гэхдээ тэгээ тавьж байгаа бол шал буруу байгаа шүү дээ. За тэр хүний шүүмжлэгч байгаа. Дахиад орцоо. Ер нь Wrexham-ийн булангууд л их аюултай болоод байсан шүү. Ер нь зүгээр тоглолт нь ч гэсэн айгүй дажгүй юм байлээ. Айгүй гоё багаараа тоглолдог. Дажгүй. За ингээ 2-1 болгоод явж ирсэн. Удаагүй үтсээ. Энэ дээр бөмбөг хашил. Хүний хашиж байгаа гэдээ 2 дараалж алдаад. Чампонго. Чимпон энэ дээр бас биеийн хүч сайн байгаа ч тийм. Эдсээр байгаа тэнцүүлчихэж байгаа. За ингээ нэмэлт цаг. Extra time. За энэ дээр амар орж ирсэн. Гэхдээ одоо англи шиг орж ирлээ да. Добсон улаан аваад гарсан. Булангийн зөвхөлтөөс мөргсөн. За тийм энэ чинь отон болцсон тий. Тийм вар үзээд. Тийм. Яг энэ шатнаас вар үзэж. Энэ баг гэхдээ өөрөө орж ирсэн үү? Энийг хартаа. Нийцэхгүй. Өөрөө юу юм. Үгүй шон мон онохоо шонгийн гадуурч. Эргэлзээтэй л юм байна. Яг орж ирсэн гэхэд. Үгүй очиход өөрөө орж ирсэн биш үстэй гэж. За тэгээ Алехандро Гарначогийн гол орцсон байсан энэ дээр Жо Педро нэмж тоглолтын эцсийн цэгийг 120 дээр нэмэх 5 дахь минутанд тавьсан. Челси дараагийн шат. Граначогийн гол ч харин сте сайн гол орсон шүү. Тэгсэн тий. Тун дажгүй. Энэ дээр том дээр нь гасгачжээ. Тий. Хитрхий сайн гол. Гарноч ер нь лигийн цом FA цом дээр алгасалгүй их юм а тий. Арсенал орж байгаа. Үгүй яг нөгөө лигийн цом FA цом энэ чинь нөгөө одоо дараагийн тойргуудаас за яг дараагийн тойрог дээр байж магадгүй. Ер нь тэгээ сүүл рүүгээ гарахгүй шүү дээ. Нөгөө томчууд нь гарна шүү дээ. Яг тэгвэл шүгэн дөрөв пенал дээр тий. Нөгөө хэсгийн дээр болохоор чинь томчууд нь гарахгүй эн чинь Граначо тэргүүтэй хүмүүс гараад байгаа байхгүй. Багт нь ирсэн ш дургу байх юм. Дургу бол дээр эцсээ өршөө дургу байх юм. Дургу өршөө биш. Зүгээр ер нь яг нөгөө сэлгэнийхэн гарч байгаа шүү дээ. За тэгээд дөрөв харьцаатай хожлоо. Wrexham энэ дээр нөгөө Ryan Reynolds, Rob Mack би тэрний овгийг нь хэлж чаддгүй юм аа. Rob ямар ч байсан Rob. Хоёр жүжигчин. Тий, хоёр нөхөр ямар ч байсан багийнхаа тоглолтыг ирж үзсэн, маш их баяртай байсан, маш их адреналин ялгарч байгаа харагдсан, гоё ч харагдсан. Яг энэ тоглолт дууссан чинь бүр ингээ багтаа сэтгэл хангалуун байлээ тий. Хангалуун. Энэ хэмжээний үзнэ гэдэгт бол сэтгэл хангалуун байх шиг байна тий. Чинь за хэдий бөмбөг бага эзэмшсэн ч гэсэн илүү зөгцсөн шүү дээ. Тэгээд хөгөө тэгээд цаашаа шалгараагүй ч гэсэн үндсэн цаг тэнцэж дуусаад нэмэлт цаг маг тоглоно гэдэг чинь бол багийнхны хувьд бол
хүлээлтэнд хүрсэн тийм тоглолт болсон юм шиг байна. Тэгээд пост хийсэн байлээ. Оо за. Maidenham United үлээ 5 дугаар лигийн Maidenham буруу санааг бол. Бид нэр хэдхэн 3 жилийн өмнө тэр багтаа тэнцэх гэж үйлээ үздэг байсан чи одоо Челсиг мултлах шахлаа. Багийнхаа бол тий. Амжилтаа бол боддоор олж харж байна тий. Тийм ч үү. Энэ Ryan Reynolds ч өөрөө энэ юунд олон нийтийн сүлжээнд бас идэвхтэй тий. Идэвхтэй. Одоо бараг өөрийнх нь юу 400-аас 450 сая доллар болсон. Явж байгаа. Багаас тэрбум үнэлгээтэй биш ээ. Одоо өөрийнх нь Ryan Reynolds-ийн net worth гэхээр одоо хөрөнгөний үнэлгээ гэх юм. Хөрөнгөний үнэлгээ. Баг нь ер нь хэд хүрсэн бол? Баг нь 2 хэд байлаа. Би нэг өнгөрсөн бас футбол тоглолтод нэг ярьж ирсэн. 200 хэд байлаа. Сая Тий. Өртөө 20 сая өртөө байсан гэлөө. За анх авч яхад нь. За Одоо 200 болсон. Хөрөнгө оруулж энэ 200% нэмэгдсэн ч лөө. Миний 200 л гэдэг юм айгүй санаанд орсон. Ковидын үеэр л авсан юм шиг байна тий. 2 саяар авсан. Тэгээд 200% өсгсөн баг. Тэгээ 200. Юмны ханш бас амар өссөн байгаа шүү те. Яг нөгөө нэг яг ковидын өмнө чинь Ньюкасл чинь 200 сая гэжсэн шүү. Тэр худалдаад авъя гэвэл Тий. Тэгэхэд чи бас өөр мөрийн төлсөн гэж байгаа энэ юугийн тэгвэл одоо Wrexham 200 гэдэг чинь те. тийм. Тэгээд дээрээс нь баг тэр бом хүрсэн юм шүү. Тийм баг. Нөө Ryan Reynolds чинь өөрөө маркетинг хийж учраас дэлхийн одоо юг анхаарлыг татчих чадчих юм л та. Илүү үнийг өсгөх чадчих юм чинь. Welcome to Wrexham гэдээ би бас нэг ярьчихсан. Тэр юу н кинон айгүй гоё шүү дээ. Тий. Тэгээд юу яаж чинь Ryan Reynolds өөрөө багийг айгүй зөв менежментээр айгүй зөв удирдах авч явж ингээд ийм төлөвлөгөөгөө маш нарийн гаргаж те бодлогоо маш сайн гаргаад зөв явж байна. Одоо зөндөл том мөнгөтэй хүмүүс баг авч ирсэн. Элтон Джон хүртэл одоо Queen's Park Rangers-ыг авч ил байсан. Юу шүү хаа? Watford-ыг те амжилт нь хүрээгүй шүү дээ те. Тэгээд харин тийм яа. Одоо нөгөө Британийн ютуберүүд шүү дээ KSI гэдэг. KSI чинь сая бас өнгөрсөн хоногт нэг баг авлаа. Тэр нь 5 дугаар лиг юм баг. Данgenham футбол менежер тоглодог хүмүүс л мэддэм та. Би одоо нэрийг 5 дугаар лиг гэхээр одоо бас л яг бас одоо Wrexham шиг юм болох одоо National League гэж ярьдэн шүү дээ. Хагас мэрэгжлийн тий баг үүдэн шүү дээ. Network мөнгөө ярих юм бол Ryan Reynolds-аас арай бага л байх л та. Тэгтэл KSI бас эхлүүлж нэр нөлөө. Нэр нөлөө амар их шүү. Багуудын үнэлгээ чинь бол ер нь Championship руу оронгууд огцон өсчт юм л угаасаа. Ягаад тэгэхээр нөгөө Premier League Championship чинь телевизийн ирэх нөгөө авдаг. Тэнгүү Championship-ийн одоо тэр телевизийн дамжуулалтаас олж байгаа мөнгө чинь бас Европын бусад топ лигүүдээс нэг тутгааргүй байна. Тийм баг. Тэнгүүт ер нь одоо Championship-ийн зүгээр миний бодлоор шүү хараагүй л те бүхэл баг нэг доотлон 100-аас дээш саяын л өртөгтэй байгаа бах. Үнэлгээ. Нэлээд өссөн юм тий. За тэгээд одоо Championship-т бол Frank Lampard-ын ахлсан Coventry City одоо нэг хэсэг тасархай төрүүлж явж байгаад баригдаад одоо буцаад тасарч ил. Буцаад тасарсан. Яг гэвэл тэр нөгөө Middlesbrough-тойгоо хоорондоо тоглосон. Middlesbrough хоёрт нь явж байгаа. За тэгээ араас нь 4 баг байгаа. Таньдаг багууд байгаа. Тэр дунд Wrexham ороод ирсэн. Тэгээ Championship гэснээс бас нэг зүгээр сонирхолтой юм ярихад дарааж улирлаас гинэ. Championship-ийн плей-оффыг 8 багтаа болгож байгаа юм байна. Эхний 2 бол шууд орно. 3-аас 6 биш 3-аас 8 дугаар байранд орсон багуудыг одоо хооронд нь плей-офф хийх юм байна. Боломж олгож байгаа юм тий. Одоо 7-8-д орсон багуудад бас боломж олгож байна гэсэн үг. Тэгээд тэр чинь бас нэг хэдэн тоглолтын илүү тасалбар зарагдаад эхлэх юм шүү дээ. Тий. Тэнгүүт одоо 1-2 нь шууд оронгууд 3-4 нь хүлээж хагаад 5-6 7-8 гэдэг 4 хоогоор тоглоно. Гэтэ тэр нь галзуу ганц тоглолт юм байна. 5-6 талбай. Хариу мэрэг байхгүй. Хариу мэрэг байхгүй. Hodis нь 3-4 дээр очино. Тий. Hodis нь 3-4 дээр очино. Тэр нь болохоор home away-тэй. Уучлаарай манайхаа. Ой юм илгөө. За 350 сая паунд буюу 475 сая евро болчих. Бүрүү? Wrexham уу? Тэгэхээр 200 өссөн л та. 2 сая. 2 сая эссэн шүү дээ. Уучлаарай гэхээр юу л гэж байна. Wrexham 6 одоо чи 2 дахин энэс 2 дахин их болчих. Lampard Coventry-г дээш нь оруулж ирнэ гэдэг чинь өмнө нь бас Swansea-г оруулаад ирчлээ яалаа. Нөгөө Дербиг 2 удаа оруулаад. Орж ирээгүй плей-офф болчихсон. Плей-оффын нэг эхнийхээгээ даваад яг хоёр дахь шин. Нэр ингэснээс Leicester маань Championship-ээс бараг унж байна. Унж байна. 22 дугаар байранд явж байна. 10 жилийн өмнө Premier League төрүүлжсэн баг. 10 жил баг шүү дээ тий. 2 дугаар лигээс унах гэж байна. Тэгэхэд одоо амар алдартай нөө Stoke City маань нэр нь
их л хойгоор яваа. 15-д явж байна. Дундуур л яваад тий. За нэр эн чин Челсиг ярьсан дээр энийг ярих гэжсэн шүү дээ. Юг? 2026 оны мэрэгэн буучдын жагсаалт буюу Премьер лигийн тоглогчид хэдэн гоолтой явна вэ? За жагсаалт байгаа. Хааланд төрүүлж байгаа. Жо Педро шүү дээ. Жо Педро 11 гол хийсэн амжилттай. Бүх Энэ тэмцээний онд уу? тий онд нэг Он он гараад солигдоод чи хааланд ч бүр хийх байсан шүү. хийх байсан уу. Виктор Йокерес 8, Антони Гордон 8, Антон Семеньо 8 голыг 2000. Энэ ихтэй бүх тэмцээнд бүх тэмцээн. Педро ер нь энэ 100 ирсэн тоглогчдоос Премьер лигт ирсэн ч багтээ одоо Премьер лигт явагдсан солилцоонууд дотроос хамгийн сайн формтой олон голтой байгаа. Тэгээ эн чинь гол нь Премьер Лигт хийсэн гол нь бас 2 оронтой тоонд орсон байгаа шүү. нийтдээ. Мэргэн буучдын бас нэг 3 4 дээр л байгаа. Нөгөө Игор Тиаго хааланд төрөжл ард марлуулсан байгаа. Тэгээд юу яагаад вэ? Хетрик хийсэн тий өнгөрсөн тойрогт Тий, гэсэн. Вилагээс. Астон Виллагээс хетрик хийсэн. Самлын анхны. Тий. Сэтгэл хангалуун байгаа шүү дээ Педрогийн солилцсон. Тий, хангалуун. 14 гол. Премьер лигт. Нэг ч пенальтгүйгээр 14. 14 тий. Нэг ч пенальтгүйгээр 18-ыг хийгээд Анелка мэргэн бууч болж ялла шүү дээ. За, FA цом ингээд FA цомын суглаа өчигдөр шөнө одоо West Ham Brentford-ын тоглолтын өмнө шууд яг Лондоны цэвэрлт хүрээлэн ард нь бэлтгэл халаалт явж байхад наан нь бол суглаа болсон. Хэдүүлээ суглааг харцгаая. За, Southampton Арсеналтай Челси Портвейтэй Энэ дөрөв ингээд нэг зов. Нэг юу? Тал тий? Юу гэх юм? Дахиад суглах нь дахиад шээ дээр суглах байх. Тийм үү? хагас шээ дээр дахиад суглах баха. За тэгээд Манчестер Сити Ливерпултэй West Ham Leeds-тэй гэсэн. West Ham Brentford Таарч тэнцээд пенальт зогсон уу тий? West Ham тий Brentford 2-2-оор тэнцсэн. Jarl Bowen тэлтэн дубль, нөгөө талд Игор Тиаго дубль. Тиаго бас голт байгаа. Энд дөрөв том баг байсан л та. Би ч тэгээ за дөрвөлээч зөрнө гэж байхгүй бах. Хоёр том нь ер нь таах бах гэсэн. Тэгээд City Liverpool хоёрын л таарж байгаа юм байна. Суглаанд сайнаараа манай City. Тэнгүүт нөгөө талд нэг сул тоглолтын дээр юу л болж таарч Chelsea, байна. West Ham Leeds хоёр. Портвейлиг бол Челси аваад залчихсан шүү дээ. За тэрийг авч залнаа. 4 сарын 4-ний хавцаа тоглоно. Цаг нь бол тодорхой болоогүй байгаа. Тэр үед тэгээд одоо энэ багууд Европын тэмцээнд яаж явах нь Чигшээгийн завсарлагын араас л юм биш тий завсарлагын араас болох нэ. Энэ City Arsenal хоёрын Карабаогийн финал чинь 3 сарын 23 байлуу. Тийм Тийм дээ. Одоо удахгүй байгаа шүү дээ. Челсийн суглаан дээр ямар хөвтөх яваад байна. Дандаа л доотлог юм байна. Ер нь тэгдэв тий. Тий. Сити нөгөө талд нь Ливерпул гэдэг. Ер нь бол quadruple хийгээвэл нэлээд чанга болчлоо. Арсенал харин квадрубл руу явах гэдэг юм шүү. Тийм юм бодсноос Премьер Лигтээ төрүүлэхээ л бодсон дээр хоо. Тийм боддоо шүү дээ бас чинь. Лигийн цомоо одоо нэг тоглолт байна. FA Cup чинь гайгүй таарчлаа. Гаруул дэлхийн суглаа бас ямар байгаа лээ. Премьер Лигтээ бас нэг 7 оноо байна гэдэг чинь. Хүний нүдэн тусал. Тэгэл шүү. Одоо энэ ямар тоглолт болох юм бол доо энэ юуны Карабаогийн тоглолт те City-тэй их тоглолт бас нэлээд ядраасан тоглолт болвол тэр нь араарынхаа дараа дараагийн тоглолтондоо нөлөөлөл явчих шүү дээ. Авсан ядралт чи эргээд сэргэж өгөхгүй. Гэтэ яг нөгөө юугаад Аврагуудын лигт баг пенал хүртэл явахаар суулцсан тий. Хашаад чи Барса байж Барса гэж хараад Финалаа. За ууслаа. Финал гэсэн үү? Ууслаа. За Барселона Copa del Rey тоглосон. Эхний тоглолтондоо 4-1-ээр хожигдсон. Тийм энэ тоглолтыг сонирхолтой болгохын тулд гэсэн байгаа. Билетний Camp Nou-га дүүрэх гээд Тий, хэрвээ тэр тоглолт тэнцсэн бол энэ тоглолтыг орхон үзэхгүй байх уу ойлгомжтой гэдэг. ихтэй гоё тоглосон Барса жиг оншорт. Гэтэ хэний 45-0-0-ороо дуусчлаа. Хоёрыг хийсэн. Хоёр хилөө. Энэ айгуу гоё өвдөг тавьж байгаа. Марк Бернал. Тэгээ Ханс Флик ер нь тэгсэн юм бил энэ тоглолтыг хэдүүлээ нэг 2 унаа. Эхний үед 2-ыг хийн, 2 дугаар үед 2-ыг хийн гэж гарч ирсэн юм байл. За. Эхний үед бол 2-ыг хийсэн. Тэр нь 4-5 ч хийвэл хийчихэр байсан өө. Өстө нүдсэн шүү дээ. Тэн юу Атлетико Мадридийнхэн яг нөгөө Барсагийн цэнгэлтэд ирж яхад л бүр автобусыг хүлээгээл бүр амар тий. Тэрийг манай нөгөө бүлгийн тайлбарладаг бэлгүүн маань бүр тэнд очиж үтсэн байлээ тий.
За ингээ 2-1 болж байгаа. 3 дахь гол чинь нэг 72 хавцаа орсон юм. Тэгээ цаана дахиад нэг 20 минут байсан. Ер нь нэг Тэнд бол нэг хийх ёстой үстэй. 20 минутанд. Би дээр утан байв гэсэн гайгүй юм байлээ. Цааталт нэг хүл үйж таарсан. Марк Бернал гэдэг энэ залуу жилийн өмнө нөгөө өвдөгний шагтаа холбоосон тасраад. Тэгээд энэ үлрэл ирээд одоо л формд орчих шүү. Тэгээ дөрөвт гол нь орохгүй байсаар байгаад дуусаад Атлетико Мадрид цааш шалгарваа. Эхний тоглолтод арай л дэндүү гол алдсан юм аа. Арай их адилхан гоолууд болтсон тийм. За тэгээд ёстой энийг комбек хийвэл хин л Барса хийж харуулдаг юм да гэсэн. Тэгээд харуулах шахлаа. Диего Симоне, Коке энтер яг тоглолтын дараа нэг хэвлэлийн уралд хэлсэн л хэлтэй. Ер нь сүүл рүүгээ хурдан л цаг дуусаасаа л гэж бодчихсон. Тэгээ Симоне тоглолт дуусаад Рафиниад очиж баяр хүргэж байгаа. Коке одоо Педриг онцолж байгаа энтер гэдэг ер нь бол их гоё л хэлтэй. Өрсөлдөгч баг юм лээ. За одоо хэдэн цом үлдв Барсаад? Юу Ла Лиг Champions League 2 л байна. Өнгөрсөн үеэрл 4 тэмцээнд ороод 3-ыг авч ирсэн. Энэ жил одоо бас 4 тэмцээнд ороод 1-ийг бол авцсан байгаа. Супер цом авцсан. Copa del Rey болоо. Тийм, Ла Лиг аврагуудын лигийг авчихвал ялангуяа аврагуудын лигийг бол хүлээж авах хэрэгтэй. Хагас гişэд Арсеналтай л гэдэг гоё. Айл айл нь яг уусаа болоогүй шүү дээ. Хагас гişэд Арсеналтай л гэдэг. Тийм одоо олон хүн тэгэж тааж байгаа л да. Одоо Ньюкасл ч гэсэн чангастай болсон. Арсенал Байер Ливеркузен тий. Марк Бернал ч дөнгөж 18, 19-т хүрээгүй юм байна шүү дээ. Тий, Бернал, Кубарси, Ламин Ямал 3 бүр багасаа нэг анги. Бүр 12 наснаас эхлээд ингээд аль сургууль юм бэ? Бос одоо энэ сансрын гэлтэхгүй. За ингээд 4-3 харьцаатай Атлетико финал руу шалгарсан. Түүхэндээ тэд 2 дахь удаага Испани зааны цомын финал руу гарч ирж байгаа. Диего Симеонегийн удирдлагад орд ердөө 2 дахь удаага цомын финал руу шалгарч байна. Өмнөх нь 2010 Фалкаог багт 3 он. 3 он бол Фалкао байсан. 2013 он цаал гэж санаадах юм. Финалд шалгараад тэр жилийг төрүүлж исэн. Реал Мадридыг хожиж төрүүлж исэн. Одоо болохоор финалд Сосидад. Финалд Сосидадтай. Сосидад нөгөө талд Атлетик Билбаог 2 тоглолтод нэгтгэх гээд хожоод гараад ирсэн. Ойрсабал бүр цаг дуусчих бас гол хийсэн ба харагдан лээ. Сосидад ч нэг ковидтой жил төрүүлсэн тийм. Тэгсэн. Тэгээд энэ хоёр ингээд Атлетико Сосидад гэсэн финалыг бид харах нэ. За Испанийн Ла Лиг болохоор хэдүүлээ зөвхөн үр дүнг нь хараад явъя. 27 дугаар тойрог Испаниол Овьедо өчигдөр 1-1 харьцаатай тэнцсэн байлаа. Аврагуудын лигийн байрны төлөө өрсөлдөж байгаа багт унах бүсийн баг гайволжээ. За Реал ч гэмтэл бэртэл энэ хиний гэмтэл хийзээ Мбаппе лав Ситиг эсэг нь Ситиг энэ 7 хоног бол ер нь бүрхэг л гэж хэлээ. Энэ 7 хоног бол ер нь бүрхэг л юм байлээ. За Родри гэж гоё тоглогч маань. Родриго. Дэлхийн оргогч байхгүй болсон. Тэгсэн. Родриго. Тэр тэгээ би нэг амар юм уушсан чинь ер нь зүгээр 23 оноос хойш тодорхой хэмжээний чагтаа холбоос сэмэрлэлттэй тоглоод яваад байсан байна. Хагалгаандаа эртгээ орох хэрэгтэй байж. 23 оны 9 сард шгшээгийн завсралгын үеэр тоглохдоо тэр ECL сэмрээд тэгээд хагалгаанд орох уугүй юу гэдэг шийдвэр гаргаад орохгүйгээр тоглоод яваад байсан. Орох юм бол бас нэг эрсдэлтэй байсан юм нэг тийм би олж харлаа. Тийм үү. Амар бас 2-3 жил ингээд чагтаа холбоос нь сэмэрчээд. Зарим хагалгаач чинь тэгээд хагалгаандаа нэг орохоор цаг хугацаа алдах гад тий цалин мөнгө алдах гад тэгээд хүн тоглоод идэг юм шиг байна зарим тий. Гэрээний заалтууд нь яаж зааснаас бонус нэтлөө тий. Рис Джеймс бол хагалгаанд орцсон чинь тэгээд зүгээр болчихлоо шүү дээ. Ороогүй байхдаа бол байнга тий гэмтэлээ шүү. Тэгэл нэг хоёрын хооронд нэг хэдэн тогломжөөл тэгэл нөгөө тэгэн сэтрээд идэг тий. Зарим нь бол тийм байх юм. Тэгээ Барса дээр нэг юм нэмээд ярьчих уу. За одоо нөгөө өчигдөр л нэг тийм том юу гарч ирлээ л дээ. Бас ярихгүй өнгөрч болохгүй. Тийм. Одоо нөгөө ерөнхийлөгч Жон Лапорто 2023 онд Мессиг багтаа босч ирэх гэж хахад нь авахгүй гэсэн гэдэг тийм мэдээлэл өчигдөр ер нь зүгээр нэлийн тийм гол сэдв боллоо л доо. Тийм болж исэн гэж юу? Тийм тэрийг би зүгээр яг уу энэ сонгуультай холбоотой нэг хар PR л гэж хараад байгаа. Өчигдөр Шави Эрнандес ярилцлага өгсөн юм. За өчигдөр ч баха сая амралтын өдөр Шави Эрнандес юу гэж ирсэн бэ гэхээр 23 онд Месси Барсад буцаж ирэх бүх тохироогоо хийцэн Ла Лиг ч гэсэн ингээд окей гэсэн бахад Лапорто цалингийн дай үүснэ яах юм бэ гэд болиулсан гэдэг тийм мэдээлэл өгсөн байлээ. Тэгээд
Одоо Барсагийн сонгуул 3 сарын 20-нд болох байхаа. Яг тоочны өдрийг санахгүй. Тэрэн дээр Виктор Фонт гээд одоо Барсагийн өмнөх ерөнхийлөгчийн сонгуул бас өрсөлдөж исэн. Ер нь одоо бордод бол нэлээд удаан хугацаанд ажиллаж исэн ирхэм. Лапорто хоёр бол өрсөлдөж байгаа. Шави болохоор тэр Фонтыг дэмжиж байгаа гэдгийг бол илэрхийлсэн. Тэгэхээр би бол Шавигийн яриаг ерөнхийдөө нэг тийм Лапортогийн нэр хүндийг жоохон дарах зорилгоор одоо Лапорто яг рейтинг нарах юм бол ер нь баг нэг 80-20% л байгаа л та. Ялах магадлал нь. Тэрийг нэг жоохон 50-50 руу ойртуулах тийм жоохон хар PR юм л ярьчгүй гэж бодоод байна. Тэгээд өчигдөр Ла Лигийн ерөнхийлөгч болохоор тэрийг бол няцаасан. Тим юм бол байгаагүй. Бид нар бол Мессиг буцааж ирэхэд бол асуудалгүй гэсэн юм ерөөсөө яриаггүй. Яагаад гэвэл Барса өөрсдөө санхүүгийн асуудалтай байгаа. Месси бол мэдээж бага цалингаар тоглохгүй. Тийм учраас бид нар бол тэр үед тэгээд тэр 8-ыг зөвшөөрсөн гэсэн юм бол ерөөсөө байгаагүй гэсэн. Лапорто болохоор юу гэжсэн гэхээр өчигдөр тэр Виктор Фонттэй бол мэтгэлцээнд орсон юм 2 цагийн. За. Тэрэн дээрээ болохоор яг нь Месси буцаж ирэх тэр яриа бол гарсан нь үнэн. 23 яриа маяг юм. Тий 23 оны 3 сард тэр Хорхе Месси гэдэг одоо Мессигийн аав агент нэг штэ. Уулзалт бол болохыг болсон. За тэгээд 5 сард болохоор Хорхе Месси юу гэжсэн бэ гэхээр за бид нар шийдвэрээ буцаалаа Интер Майамитэй гэрээ байгууллаа гэдэг зүйлийг бол ярьсан. Тэрнээс яг яриа хэлцээрийн төвшөнд бол ярьж исэн үнэ яг окей болцсон юм бол ерөөсөө байгаагүй гэдэг зүйлийг ярьсан байл. Яг бол тэнгууд окей болцсон байсныг нь Лапорте зөвшөөрөөгүй гэж Шави маань тэрүүгээр сонгуулийн PR хийчихсэн явж байгаа юм уу те штаб дээр байгаа юм уу цаачаа. Тэгээ одоо манай Барсагийн групп дээр ч гэсэн одоо Лапортог л муу хүн ерөөсөө Месси бусаж ирэх гэж хахад нь боловсон гэдэг тийм юм нэлээ яваал хэлээ л те. Танд аль нь дээр санагдаж байгаа одоо сонгуул дээр? Тэгээ Лапорто бол өөрийгөө ер нь нотолцсон юм шүү дээ. Тий одоо 21-р зуун гарснаас хойш. Та өөрөө Лапортогийн сонгуулийн штабд ажиллаад. Харин тий. Энэгээр цаач нэг Монголд ирчээд явсан 2 жил юм. Ярьж дуусныхан дараагаар яасан ч харин тий. Энэ авд бас эвгүй мэдээлэл тараач. Манай монголоор наатач юм бол үздэггүй шүү дээ. Тэгээ Шавигийн бол яг жоохон баримт тотлохоогүй юм явсан л та яалтчгүй. Бүр эсрэг тэгээд 20 жилийн дараа хэдүүлээ футбол доктор тэр үед Шави үнэн хэлсэн байлээ гэдэг. Одоогийн штабнаас Илжис ч сонгуульд явж байж мэдэн шүү. Лапортодыг гар дээр гарч болох уу? За одоо эн чинь тэгээд гурлаа ер нь сонгуулийн сурталчилгаа суучгүй. Каталоны хувьд жоох юм хэлчих гэсэн чи байхгүй. Өчигдрийн яг зүгээр яг хамгийн том сэдв бол ялчгүй тэр байсан болохоор бас юу ч ярихгүй ойлголт өглөө тий. Энд чинь нөгөө үндэстний хувьд том бахархлынх нь ерөнхийлөгчийн сонгуул болохоор яг улсынх нь ерөнхийлөгчийн сонгуулийн дайтай юм болж байгаа байлгүй. Бах Барсагийн ерөнхийлөгчийн сонгуул бол. За нэг тийм нэр өчигдөр бол болсон шүү. Сая Атлетико Сосидад гэдэг цомын финал чинь саяны тойрогт Ла Лигийн өрөөнд болсон юм байна шүү дээ. 3-2-оор Атлетико хожоод гараад ирсэн байж байна. Италийн цомын хагас гişээ тоглолтуудын өнгөрсөн лоогт бас боллоо. Үр дүнг нь хараад хариу тоглолт нь ямар ч хол юм. Тий. Тийм бооз. Бараг март. Одоо саяны Copa del Rey чинь бол 3-7 хоногийн зайтай шүү. Тэгсэн чинь энэ ч одоо бүр юу вэ? Бараг худалч нь 2 сар. Эхний үр дүнгээ мартах юм шүү тий. Юу боллоо гэж 50 хоног байгаа шүү. Тий. Энд нь гинцэн бараг эргэж ирээд дахиад гинт. Тэр Como Интерийг бол би нэг хальт хараад явуулсан. Аль аль нь баг гол хиймээргүй бага мó хайший. Яг нь одоо эн чинь нөгөө нэг форм шууд өөрчлөгд энэ хариу тоглолтын хол байхаар тухайн багийн форм өөрчлөгдөж байгаа. Тэгээ энэ хэрэг ганц тоглолт байсан бол арайч тэхгүй байх. Энэ яг эхний тоглолтын дээр бол жишээ нь Лацио бол их тааруу хамаг тоглогчдын бэртэлтэй нэлээд ядруу байхдаа арай гэж тэнцсэндээ аягүй баярлж ирсэн байхгүй. Тэгмэд одоо 50 хоногийн дараа болохоор Лацио чинь баг бүрэн бүрэлдэхүүнээрээ 90 сар бол болчих гээд байна. Тэр Интер бол Como дээр баг цохоогүй. Тэгэхээр шал өөр тоглолт болох шүү дээ. Тийм. Таланта тэгэхэд Интер 3 зогсон ба шүү дээ. Харин тий. Интер бол нийлээд 8 зогсон. 90 минут нийлээд зохино. Нийлээд ганц л хаалга унсан байна. Ярил тийм. Сери А бид нар яах вэ? Сери одоо ярих гэж байна. Ямар ч байсан цомын хагас гişээ бол бүр 4 сарын 20-д гаргаад болох нь байна. Италийн Сери А лиг саяны тойрогт болохоор 28 дугаар тойрог Дерби делла Мадонина буюу Миланы дерби тоглолт болсон. Ямар Дерби делла Мадонина. Дерби делла Мадонина. Үгүй юм. За ингээд энэ бол одоо тухайн одоо жишээ нэг за 30 жилийн өмнө бол энэ тоглолтыг бол баг одоо дэлхийн аврагын баг дэлхийн авраг финал тий. Оо дэлхийн хамаг одууд тоглодог байлаа энэ хоёр багт. 90-д онд ч одоо Премьер лиг бараг сургаггүй ах үед л томчууд бүгд л Итали тоглож ирсэн л доо яалтчгүй. Тий.
Тэр үеийн Италийн одоо маркетинг энэ төр бол шал өөр байж тээ. Премьер лиг ч ерөөсө стадион энэ төр нүхтэл одоо шавар шахваа болцсон. Тэгээ голцоо мөргөдөг тий. Тэгээ Шотландууд их тоглодог тийм лиг байлаа ш. Ступиниан Эквадор цорын ганц гол хийсэн. цорын ганц гол. Брайтон Вильял байсан. Энэ Милан гэхдээ ерөн сүүлийн Интер эсрэг сайн байгаа тий. Милан Милан бол Интер эсрэг тий. Яг нэрийг харахаар ингээ Интер нь амар харагддаг байхгүй юу? Өнгөрсөн өдрөлд бас энэ хоёр чинь хэд тоглоод Милан ер нь илүү тоглоодсон шүү. Супер цомд очоогүй юу? Тий. Тэрний өмнө одоо нэг 5 жилийн өмнө бол Интер нь бүр бодоолгосон. 4-5 жилийн өмнө л. Тэгээд би одоо Миланыг одоо ингээл харахаар бүрэлдэхүүн бас яг энэ төгс биш. Тэгсэн хэрнээ ингээд юм аюулгүй дажгүй ингээд тоглоод яваад байгаа байхгүй. Милан их чинь хин гологдлоо Премьер лигийн гологдлууд явдаг гэрлээ. Хин тэгсэн. Цэнгэлж одоо баг би хэлсэн гэж байна. Амар л үг хэлсэн дээ. Ялангуяа Челсигийн гологдлуудыг авдаг байхгүй юу Милан ч. Яах нь хөр. Голооч хүмаа. Манай Модрич бол энд ингээд байж л байна. Тэр нь ингээд Миланы дасгалжуулагч сайн ажиллаж байна тий. Алегри Тий. Сайн үнэхээр сайн байна. Яг энэ бүрэлдэхүүнийг зүгээр шууд доош нь унгачаар сайхан том мэрэгчлэлтгүүд байгаа шүү. Доош нь унгаах. Тий. Яг гардуулаад өгөхөдгөө шоп гэдэл доош нь унгаах хүмүүс байгаа шүү. Том мэрэгчлэлтэнгүүд Бага. Одоо Игэр Дудор гэдэг. Додоор отоос дамжилттай юм чи тий. юу амжилт. Ямар юм нэг амжилт. Ийшээ оролцож байгаа маяг хэлэхгүй бол өгч ийшээс даруй урдаараа. буруу тооцооц бодоод ирсэн юм шүү. Нөгөө презентацийг тавихтаа зорилгоо буруу тооцсон. Чи Италийн дом дээр би олчиход байгаа чинь тэгэл тодор модор гэ. За ингээд 10-аас 11 оны үеэрэлд хамгийн сүүлд Милан Интеригээ үеэрэлд 2 хоцсон байсан болвол ингээд 10-аас 11 он гэдэг чинь хэдэн жил юм бэ? 15 жилийн дараа Милан нь Интеригээ дахиад 2 Жозе Моуриньо байгаа юм шүү. 10-аас 11 он гэхэр ч нүү. Мориньо 10 онд аврагуудын лиг төрүүлээд За Зибрачи 9-10 онд Барсад ирчээд яваад төгсөн гэдэг чинь Барсагаас баг Милан руу явсан тест. Тэгээ яг л Ибра 10 онд төрүүлэнгүүтээ Реал явсан юм уу? 11 онд. үгүй. Тэгвэл эн чинь Дуусгаад нэг үлээ. Мориньо байсан биш. Үгүй юу лээ шууд явчихдаг лөө. Юу? Мориньо 10 төрүүлчээд Шууд явчихдаг баха. Шууд эрх хүлээлт нь удирдаагүй өслөө тий. Эрх хүлрэлт нь Спаниас санахгүй. Реал Мадридэд байсан юм байна. Тийм байна. За Сери А-гийн энэ тойргийн үр дүн хамтдаа харцгаая. 15 жилийн дараа хоёр дараалал хожиж байгаа юм уу тий? Наполи ожлоо. Сайн Комо өдөр оронд харж бай. Комо чи ер нь нэг давргуудын лигийг их авчих гад л байна да. Авчих гээд байна уу? Ювентус их сонь 4 гол оруулж хожлоо 4 тэгээр. Одгийн 9 юм уу? 9. Илдис голын дамжуулттай. За Рома Женод хожигдож сони юм боллоо. Лацио харин Сасуолог өчтөр шүн хожсон. Ингээ хоёр дараалал хожлоо. Марушич эрдээр нэг хоёр дахь гол. Ямартанд хожлын голыг хийж байгаа. Ээ бах юм. Марушич гэж яасан сайхан тэгш тоглогч байдیں۔ Энэ олон жил яг л нэг хийдэг юм а хийдэг хүн байх юм. Лацио Сасуолог хоёр нэг. За энд нэг сони юм болсон байгаа шүү тэнд. Genoa Харин тий. Ромаг 2-1. Ромач одоо нягтай байгаа шүү дээ. За тэгээ Рома өөрөөсөө 5 дугаар байранд бичигдэж байгаа. Комо 4-р байр руу орж ирсэн ингээ хоцсноороо аврагуудын лигийн эрхийн байр руу орж ирлээ. Ер нь бол Фабрегасын баг эрх хүлрэл аврагуудын лигт ороод ирсэн үү? Ороод ирсэн. Орцсон байж хахад Сайн байна, тий. гахааргүй. Үнэхээр гоё нэгт. Тэгээ дандаа залуучуудаар бага бүр. Одоо 2 жилийн өмнө л өөрөө Комо тоглож байгаа бол зодог тайлангуудаа дасгалжуулагч болоод доороос гаргаж ирэл л ч доо дэмж хоёр дахь хүлэрлэн шүү дээ. Тий. Тэгсэн одоо Рома, Ювентус, Аталанта, Болониагийн дээр явж байна. Интер, Милан, Наполигийн дор. Фабригас асуудал гоё тасаж болгочтой болоод шүү тий. Фабригас ер нь сайн. Одоо тэр Альберт Рейра хүртэл цаан ч Франкфуртод очсон бас дэжгүй болгоод байна. Спа асуудал аюултай юм. Сайн болов. Инеста болох юм бол Шави маань бол болсон шүү дээ тий. Болсон. Шави гэснээс нэрээ бас нэг жижигхэн нэрч байгаа. За сонгуулийн Сая нэрээ дэлхийн аврах болох гэж байхад Мароккогийн шигшээ дасгалжуулагчаа алаачлаа.
нөгөө Реги Реги аваргад бүр төрүүлж магадгүй энэ төргээд хүмүүс яриад байгаа шүү дээ. Мароккогч. байсан. Валид Риграги гэдэг. тэр Реги. Тэрийг Хүний нэр орж яг Африкийн цомын тэмцээнд бас ер нь асуудалтай орсон юм байл л дээ. Тэгээд Шави цанал тавьсан гинэ. Дэлхийн аваргаар ажиллаад өгөөч гээд. Бүр яалтчгүй. Тэгсэн чинь Шави болохоор ирэх зунаас би том багт ажиллаж байгаа гэдэг. Клубын төвшөнд. Тэгвэл гэрээ хийчих. Тэгээд очихоогүй гэдэг чинь. Тохирч. Хинтээ юм бол том баг гэдэг чи одоо том багт сул Юнайтедтэй гэрээ. Тэгээд би зүгээр нэг 103 сар мар бол ажиллахгүй. Тэгээд намраас бол ер нь тийм ам байдлаар тохирсон байгаа гэдгсэн гэж. Том нь ямар сони. Томын л олчмаар юм байна. Том нэг нь Италийн том юм болов? Харин Итали юм бол. Гэхдээ мань өөрөө ер нь Премьер лигт арга ажиллахгүй ахгүй өстэй. яриад байсан. Испанд зай байгаа юм уу? Спанд нөгөө хоёроос бусдаар бол за нөгөө гураас бусдаар бол тэгээ бусд альж баг гэж болно шүү. Гөө том гэдэг тэр гурван Тэгвэл төвшөл байхгүй шүү. 100 одоо тэгээд харин харъя та тий. Ер нь бол гэхдээ Мароккогийн шгшээд ажиллах юм бол Шави их гоё тохирох баг. Нэг гээ гараа авчдаг юм чи. Тэр Валид л гэж дээ тий. Нөхөр ер нь бол нэлээд burnout маягийн зүйл болсон юм. Нөгөө бүр ингээд тэр чин амар тарцсан тархаа ботархаа хин тоглох нь ойлгомжгүй байсан шиг шогийг бүр ингээд яг цул болгоод тэг яг тэр хэвээр нь амжилтаа ингээд Африкт нь хадгалах гэж бүр хамаг энерги бараад тэгээ одоо ерөн Клоп ч ер нь бол бас л нэлээд ядарсан шүү дээ. Бүр нүдэн дээр ингээд за муухагаар хэлэх жоохон амар хурд өгшөрсөн. Тэгээ тэрэн шиг Валид бас нэг жоохон тиймэрхүү одоо хит их ажлын ачаал стрессэнс болоод ер нь бол баг би болчлоо гэж харсан. Мароккогийн холбоотойгоор асуулт нэлээр болох гэж байхад харин тий. Шууд өнгөрсөн дэлхийн аврагт яалаа тий. Тэгээд Ювентус энэ юм болов? Одоо Италийн багууд л авахгүй Премьер лиг болохгүй шууд яриад асууч хэл та. Премьер лигээс бас гайхалтай тий. Шавиг бас сонирхон том баг. Шавийн дугаар байгаа. Тоотой юм авах юм уу? За хэдүүлээ Тодор гэдэг хөлбөмбөгийн том мэр гэж. За хэдүүлээ завсарлаад Итали тэгээд аль нь төгөлөх гэж энэ юу? Итали тэгээд Интер 7 он ойлоо шүү. 7 он ойлоо. 7 он ойлоо. Одоо хэдүүлээ 3 дугаар хэсгээр Францын лигийн талаар ярина. Францын лиг бол Европын топ 5 лиг дотор аврагчлалтаа хамгийн ойрхон байгаа нь байна. Бусд нь бол ингээд бас нэг 4 оноо, 7 оноо, 7 оноо үргэлж хичүүлээ. Олдчихсон байлаа. Энэ 7 хоног аврагуудын лиг байгаа. Европа лиг, Конференц лигийн шүгээн 16-гийн тоглолт. Тийм өнөөшн байж байгаа. Тэр талаар хойрын талаар ярилцсанаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Wuhom, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel, нэвтрүүлгийн алтан ивент тэтгэгч Tiger Brand хэсэг хугацаанд завсарлаад 3 дугаар хэсгээр олзоо. Нэвтрүүлгийн маань 3 дугаар хэсэг эхэлж байна. За 3 дугаар хэсэг шууд эхлээд энэ 7 хоногийн аврагуудын лигийн шүгээн 16-гийн хуваарь хамтдаа шалгацгаая. Нийтдээ 8 тоглолт байгаа. За өнөөшн үстэй. За өнөөшн Галатасарай Ливерпул гээд эхлэх нь байна. Наан Туркд Стамбулд Учраас. Тэгсэн чинь Алисон Бекер гэмтсэн гинэ. Тэгсэн бэлтгэл дээр. Тэгвэл нөгөө хин байгаа юм. Мамардашвили. Гүрч. Тий. Тэгсэн чинь Галатасарайд нэг гүйсэн штэ хэсэгтэй. Тэгэхээр Мамардашвили гэрсэн. Яг нэг тэгэл байсан юм л да. Яг ерөнхийдөө бол зүгээр энэ хоёр тоглолтын нийлбэрээр бол Ливерпул аваад залчих واخ. Хоёр тоглолтоор бол асуудал баг тий. Тий асуудал баг. Гэтэ Галатасарай бүлдэн бас гоё байна шүү. Аталанта бол яг Баерны өдөөс тийчлэнэ. Талбай дээр бол тийчлэн. Альянсд очиод эцсийн үр дүн Баер нь яг бах уу. За Сен Джеймс Парк яах юм? Тэрийг л одоо асууя та. Манай сонгуулийн штаб. Сонгуулийн штаб. Нээлтийн тойрогт тоглоод Рашфорд нэг 2 кино шиг гол хийжсэн. Тэр чинь нэгдүгээр тойрог байлаа. Рашфордыг бол дахиж тийм гол. Одоо тэр кино үргэлжлэх юм уу? Яг бол Ламин Ямал тэр тоглолтын дээр нь байгаагүй. Одоо бол Ямал ба. Одоо бол би жоохон Ямалд найдаад л байна. Тэгээ Ньюкасл яг ясэм дээр бол тийм сайн байхгүй байна шүү дээ. Яг өөрсдөө ч нэг сайнгүй л бол та. Ньюкасл бол Чэг ордон байгаа шүү дээ. Гэхдээ аль тийм багийн талбай бол яг уу эзэд амар гүйл байдаг л та. Гэхдээ Ньюкасл бол тийм сайн шүү. Атлетико за тоотой юм чи нүглээ. За аврагуудын лиг хоёр баг төлөөж байгаа. Тий хос мөртөө. Одоо хоёулаа данч финалдах боломжгүй болчихлоо. Нэг тал руу гарцсан. Атлетиког яах юм?
Атлетиког Чи одоо Премьер Лигт 17-д ороод аргууд лиг төрүүлнэ гэдэг юм шиг. Игэр тодор ирээд одоо мэдхгүй байна. Жохон би бол итгэлгүй л болчихлоо. Өмнөх нь итгэлтэй байсан юм уу? Том Тэгсэн. Одоо би тэр солилцоог одоо хүртэл ойлгохгүй л байгаа. Ванда Вин гимтчлөө. тийшсэн байлаа. Гэсэн тий. За Арсенал бол Ливерпулсыг илүүрэх магадлал өндөр. Гэтэ талбай дээр нэм байна ихний тоглолт. Тий. За Челси яах вэ гэдэг бас сонирхолтой асуулт. За энэ бол одоо гал гарсан Клубын дэлхийн аваргын финал. тий. Тэндэр чинь Педрог олддог тий. Жоо Педро. Тийм ба Палмар голддог. Палмар 2-ыг хийгээд Педро 2-ыг хийгээд. тийм 3-ыг 3 тий. Энэ бол тэнгэр газар нийсэн том тоглолт болно. Яа. Тэгээ энд ерөөсөө би нэг л юмд найдаж байна. За. Туршлага том нэрнүүд тий. Тэгэл одоо ер нь ерөнхий ингээд төсөөлөхөд бол Paris Saint-Germain бүх тал нь байна. Аврага хамгаалагч. Тий. Аварга хамгаалагчид тэгээ дээрэс нь бүрэлдэхүүн тий. Хурд хүч бүх юм байна. Туршлагч байна. А Челсид нэг л юм байна. Хариу тоглолт талбай дээрээ гэдэг тоглолтоо нэг аваа залчлоо. Лемерсонер ч уг нэг тийм боломж байна шүү. Челсид. Гэхдээ би өнгөрсөн үеэрлийг шүүгийн 16-ыг санаад байна л та. Paris Saint-Germain Ливерпул 2 тоглоод чи яалаа Ливерпул нь баг ихний тоглолтын дээр Paris Saint-Germain-ыг 1-1-ээр очиждаг. Тэгсэн. Тэгээд хүмүүс ер нь бол за Ливерпул баг Хариу магадлал нэлээд өндөр Хариу очлоо 8 хийжсэн чинь шүү дээ. эсэргээрээ пенальт цохиж мөхөөд тэгээд Paris Saint-Germain чинь дөрүүлсэн шүү дээ. Тэгээ хариу Anfield-д очиод тий. Тэрийг би яг Дембелег бол. Нодлонгийн Paris Saint-Germain энэ жилийн Paris Saint-Germain-ээс бол сайн байсан л да. Энэ жилийн Paris Saint-Germain жоох мууцсан. Тэгээд арих оноо алдчихлаа. Бэлтгэлийн асуудал байна. Дембеле тоглохгүй юу? Мэдхгүй. Бараг тэгж. Дембеле бас байхгүй хаа. Бараг тэгж тарч. Тэгээ Челси хариу тоглолтыг л талбай дээрээ л гэдэг юм л да. За харин Сантьяго Бернабеу цэглэлт хүрээлэн Манчестер Сити ирэх гэж байна. За энэ яа. Одоо би байхгүй тоглож байна. бодлоо ингээд Бенфикач байсан бэмгэнж ийн гэдэг. Хөөе. Сити тэр бэмгэнэхгүй. За байхгүй тоглогч тоо. За байхгүй тоглогчт нь Карерас байна. Алаба байна. Милитао байхгүй. Сибайос байхгүй. Беллингем байхгүй, Эмбаппе байхгүй, Родриго байхгүй. Чи байгаа юм уу? Байхгүй. Нөгөө хин байгаа шүү. Манай Винил байна. Пичар илүү юу л нөө шин Тий. Актими нү. Актеми. Энэ Реалын ингээд бэрхтэлтэй тоглогчдоор юу хийсэн бэл шүү дээ. Ингээд мим хийсэн бэл шүү дээ. Ингээд 8 9 тоглогч юм л шүү дээ. Швейцарын шиг шигээд. Нэг эмнэлгийн зурагтай. Швейцар юм. Их тоёолж байгаа. Мастентуоно энэ төр байгаа үстэй. Мастантоно энэ төр байгаа. Гэхдээ одоо яах юм байгаа. Хулбраа. Одоо тэгээ шавхаад явуулсан нэг 11 тоглогч гарч нөгөө Гарсиа гэдэг нэг залуу давтлагч байгаа байж байгаа. Чомени их сайн байгаа. Төв дээр. Чомени бол ёстой нэг. За яг тэгээд ийм аваргуудын лигийн тэгэл одоо Кортодал найдан да. Кортоо одоо энэ чинь яг юм хаасна да. хариу тоглолт танах үстэй. Үгүй одоо эхлэх байна. Одоо эхлээд Оо байна. хариу тоглолт тийш англи юм уу? Плей-оффор гарч ирсэн юм чи хаа яаж хариу тоглолт. Оо эдээс плей-офф байлгүй. Тий. Даялж байгаа шүү. Оо гэж ирээдлээ. Нөтл бас плей-оффт те. Энэ хоёр ч хоорондоо. Тэгээ нөгөө Сити Реалын уушаад харж байгаа юм дээр нөгөө дасгалжуулагч нь бас өөрчлөгдчихлээ л дээ. Би дасгалжуулагч энэ дээр аяг нөлөөлөх болов гэж бодод. Ялангуяа Ажлотигийн Сити Реал Ситигийн эсрэг бол бүр Амар байсан. амар хэлсэн шүү. Гэхдээ ер нь Ситиг амар байхад ч гэсэн тий хоцсон шүү. Тэгээ Реал Мадрид чи ер нь ингэнэ түүхэндээ одоо энэ аваргуудын лигийн шинэ форматаар бол эхний 8-д орж үзээгүй юм л. 2 жил болж шүү. Түүхэндээ гэж шинэ. 2 жилийн түүх 2 дахь жилний. Тэгэхээр Барса яасан тий? Тий. Хагас шигшээд орсон. 2 жилийн түүхэнд нь байхгүй гэж юм уу? Түүхэндээ ер нь лигжаагүй юм байл шүү. Үгүй яах вэ? За Сити дэгмүүд бэртний явна. А? Ситигийнхээ Гайгүй харахаар. шүү дээ. За Ковачич, Ёшко Гвардиол 2 л юм уу? 2 л. А нэг нь бол Актеми хөхтэй. Нөгөө нэг сар марыг бол бас гай болсон л тоо. Гээ чин Байна. Бүртгүүлсэн бах уу? бүртгүүлсэн тий? Одоо тоглоно. Тоглоно. Бүртгүүлээд нөгөө яасан шүү. Тэгээ нөгөө 7-8 дугаар төрөлт бол тоглоо шүү дээ. Тоглоогүй лөө. Одоо тоглох. Бичгүүрэмт нь албачаагүй гэдэг. Одоо Семеньо, Доку гэдэг нэг хоёр талд нь бүр ингээд дачигнуулах нь байна. Одоо яад. Одоо энэ хаалт л голдч болов. Манай Александр Арнольд одоо тоглосон шүү дээ. Хин Докугийн үдээс. Жереми Докугийн үдээс. Яад л гэж. Гортоодоо найдаа. Докуг ойлгодог байгаа. Нэг энэ талаа гараад нэг энэ талаа гараад. Яста ойлгодог юм. Гэл бодож ин да. Тэгээд Бодоглимт Спортинг гэсэн бас гоё тоглолт байгаа шүү. Танад бас нэг тийм яг ийм том тэмцээн аваргуудын лиг миг яг ийм хасагдах шатанд яг нэгний тоглолтыг эргүүлдэг Рүдиг гэрэнтер гэдэг хүмүүс байгаа шүү. Бага. За одоо хийгээд чамаагүй. Тий. Одоо Рүдигэр чи ингээд сугандаагуур нь хааландын сугандаагуур ингээл Тий. явчих шүү дээ. Тий. Хариулж чухал байна. Эхнийх жаахаа.
Тэгээ энэ Ситир яалаас би бол үед Зодон гэснээс тэр Атлетико Минеро Крузейро хоёрыг харсан Оо уу? тий. 23 23 болсон. зарсан. Жинхэнэ зодтолсон байл. Яг жигнэсээ зоо. Манай хаалт бүр донд нь эргэж хэлж шүү дээ. Тий. Хаалт одоо бодвол энэ багийн ахлагч махлагч байх тий. Мэдээгүй. Тэр ихтэй амар юм болсон байлээ тий. нэрийн л бодолтой хаалк. Тэр нөгөө нэг шон цохиж Хаалгач нь 80 оны хүн шүү дээ. Тэгэхээр багийн ахлагч байлгүй тий. хаалчийн тэр царайг харснаа даа бүр Хаалгач өөрөө арай л дэндүүлсэн байлээ. Жигээд ороод Тэр нь хоёр өвдгөөрөө гарч. За бүр үзүүлээ таалжуулсан байлээ. За Тэгээд тэр чин хөлбөмбөгийн түүхэнд бол 33 улаа болсон гэдэг үстэй тий. Мэдгүй. мэдгүй. 36 байлуу. Хаашаа бүгд нөрөө нэг 18 бүгдийн улаа болсон. Нөгөө басын зодон болж байсан. Аргентины тэр чин бүр доод дөрөвдүгээр лигчлөө. Манай Марадона нэг тийгц явж идэг чи тэрний юу юм бэ? 80-ад оны нөгөө Копа дель Рей гэхгүй. Билбаотой. Жиж орж ирээд. За аваргуудын лиг гэсэн Бразилийн лигт бол тэгсэн. За Европа лигийн хуваар Европа конференц лигийн бас шүгийн 16 явж байгаа. Болония Рома гэж Италийн хоёр бол хоорондоо сайхан таарсан. 1.45-аас тоглолоо. Хоёрхан баг байсан ч хоорондоо таарч тий. Тий. Итали Лил Астон Виллатай, Штутгарт Портутай, Панатинаикос Бетистэй тоглох нэ. За конференцээс бол Риека, Хорватын Риека, Францын Страсбургтай. Страсбург сайн биш. За 4 цагаас нь болохоор Генк Фрайбургтай, Ноттингем Мидтьюландтай, Селта Лионтой, Ференцварош Брагатай. 1.45-ын тоглолт бол ер нь илүү сонирхолтой юм байна. Гой тоглолт байна. За тэгээ Кристал Палас Киприйн Аяк Ларнакаг талбад авах нэ. Палас Ларнака. Эвгүй те. Ларнакац бас эвгүй мэл ш. За тэгэл одоо энэ Италийн квот айгүй унах нэ гэж би хараад байгаа байхгүй. Аваргуудын лигт эдэр чинь байхгүй болцоосон шүү дээ. Нэг л байна. Таланта Тэ. Тэнгүүт одоо Рома Болони хоёр хоорондоо таарчихлаар Хасагдах гав. ингэсэн гэж одоо ойлгохгүй шүү дээ. Тийм үстэй. Шүгийн нэг нь хэсэгдэл гоо. Италийн хитэн баг байгаа юм байл гэж шүү дээ. Хоорондоо тоглолцсон юм аа хөрх юм гэхгүй үстэй. Тэгээд юу яа? Фьорентина байгаа конференцт Тий. ганцаархнаа. Угаасаа ганцаархнаа орсон. 2 жил дараалан пенальтцсан. Түүхэн жил Конференцийн түүхэнд тий. Конференцийн тэр олон жилийн түүхэнд хоёр дараалал финалцсан. Ийм тохиолдол болсон. Хорватын лигийн шинэ форматын түүхэд. түүх ярьсан. Раков гэдэг нөгөө Польшийн багтад таарсан байгаа. 4 цагаас тоглолт. Гэхдээ тэр тоглолт бол PS-ээр гарахгүй юм байна. За хуваар ингэсэн бол Францын лиг нэгт хэддүгээр тойрог юм бэ ч гэдэг. 25 дугаар тойрог. Парис Сен-Жермен талбайд Монаког хүлээн авлаа. За чи бүр баасан гарагт туссан тий. Талбайдаа шүү дээ. За энэ нэг хажуутлал руу ингэ зүлдэг нэг би FIFA 26 тоглочихсон чинь Энэ хуулбар юм. тоглочихсон чинь харин тий. Тоглоомн дээр шууд голоос гаргасан ингэ хажуутлал руу. Эсрэг багш нь. Эсрэг баг харин тий. Би бүр ингэ Жишээ нь шахдаг хөлбөр шүү дээ. Энэ бол орж байгаа шүү дээ ер баг. Тэ хийгээгүй. Карлос Энрике гэж Бразил. Ингиж тонгоож мөргөх шаардлага байхгүй зүгээр толгой тавиал орж байгаа шүү. PSG тэгээд яг ийм ер нь дүгнж болох юм одоо хаврууд хэлээ. энэ одоо Яг чимээгөө л бич. Энд гэхдээ яг үндснээрээ гарсан юм. Энэ гэхдээ хамгийн гол нь юм байхгүй юу? Биш. Paris Saint-Germain ингэж бөмбөө залжвал болж штэ тургуулийн талбай дотроо. Энд ч одоо өөрийнхөө тургуулийн талбай дотор дриблтэй явах юм. Хитрхи амир болохоор одоо бүр төгсөрсөн юм шүү Жоны гэж. Дэндүү болохоор. Головин уу? Головын Оросоос одоо Орос хэрвээ бам байхгүй байсан бол Оросын ихшээх гайгүй байж бодох л байсан баг. За тэгээ 2 тэг болгоод Грацелия. Хөвчөө Димбэлэ чи Дембе. гүүц явчих. Бага юу байна. Дүүэ, Баркола энэ төр байгаа шүү. Одоо энэ дээр чинь цорын ганц гол Баркола хийдэг үлээ. Жохон амраас юм байна гэвэл. PSG одоо нөгөө Нанттай Тэрийг хойшлуулсан. хойшлуулсан. Энэ Францын лиг дандаа ингэдэг. Угаасаа багуудаа их боддог тийм. Авралт орж байгаа багууд ерөөсөй байнга ингэ. Лигээ бод чинь коэффициентээ бод. Багуудаа их гоё боддог. Англи бол хийсэн шүү дээ. Барсатай таарчаад ус итгэсэн хөөх тэр жил. Голд нь тоглоогүй. Балагун. За энэ залуу Америкийн шгшээ бид нэр дэлхийн аваргаар харна. Тэ? Америкийн шгшээгийн довтлогч.
За тэгээд энэ ер нь бол юу байгаад байгаа байхгүй юу? Paris Saint-Germain өмнө нь бол ер нь лигтээ тогтмол нэг 7-8 оноо илүү 10 оноо ч юм уу илүү явж идэг. Тэгээд тийм үедээ заримдаа ингээл нэг ганц нэг хожигдох юм байдаг. Тэгтэл одоо бол Lens-тэй оноо нэг он болчихлоо. Шууд хүслэгтийг харж дөө 57 56. 57 56. Ленс сая юу гэлээ 3 тэгэрэл хожичнлээ. Бүтсээ өдөр. Нэг төрүүлж хоншоор байгаа болоо. үгүй харин яг ийм энэ одоо ингүүд айгүй эрсдэлтэй байхгүй юу? Lens бол айгүй сайн байгаа шүү дээ. Paris Saint-Germain чинь тэгээд нэг цомоосоо сасагдцсан. Тий. Нөгөө нэг Paris та. Лигээс өөр тэмцээн байхгүй лөө. Францын цомдоо шүгэ 16 цом багсан шүү дээ. Нөгөө нэг цомд нь яасан. Лигийн цом гэж байдаг. Тийм. За Lens бас асагдсан баг шүү. Тэр цомоос чинь Лионтой тэнцээд пенальт цохоод Тэгсэн үү. Ленс ер нь бол одоо ийшээгээл анхаарал хандуулсан дээрс 100% анхаарсан шүү дээ. Тий. Ленс шүгийн дөрөвт байгаа юм байна. Toulouse-тай, Strasbourg Nice-тай. Энэ нэрээ бас амар олон жил финал руу гарч ирээгүй хоёр баг. Нөгөө нь бол хизээч бүр финал руу гарч Ленс энэ жил Франц дубль хийчихвэл яг. Галтай. хоёр болох нь. Тийм тэгээд Лион юу хоёр бол Марсель хоёр бол топ 4 хадгалаад аврагуудын лигтээ дараа жил орох тухай л байгаа шүү дээ тий. Тийм л байгаад байгаа. Лил харин тэр доошо Монако хоёр доошо орчоод байна. Страсбург маань дээшлэх боломж байна. Монако эхний дөрөв рүү худлаа юу? Боломж бол байгаа л да. Францын 44 тойрон. Ядж хас 18 багт болсон тий. Тэгээ Монакод ч нөгөө хин чин Погба ч тоглохгүй юм шүү дээ. Тийм болцсон. Бүр гэрээг нь цуцалсан. Ер нь бүртгэхгүй юм байна гэдэг. Яасан юм бол? Гэхдээ ямар ч нөгөө эргэж форм байхгүй фэ үсгэж байгаа байхгүй. Харин бүр төсөөрцсөн байсан юм шүү. Миний ойлгосноор тийм шиг л шүү. Намар нэг тоглох гэж үзээ. Тийм хэдэн сар талбад гараагүй лээ. 2 жил. 2 жил лээ. Тэгэхэд хүн төсөө. Гэтэ яг тэр хугацаанд нөгөө нэг өөрийгөө байнгын бэлтгэлтэй формондоо байлгаад идэг хүмүүс байдаг л да. Погбас гол нь нэлийн сатарсан юм аа нөгөө ах нар нь мөнгө төгрөг нэхэд би чамаг өдөө зэрэгтэй авахд би хамгаалагч чи баг хийсэн мэсэн гээд одоо надад мөнгө төгрөг шүүхтэлсэн шүмгт нөгөө хоёр ах яваал гэдэг байсан шүү дээ. Гэхдээ олон Погба үе дээр. Олон Погба. Тэгээд тэд нар 3-4 мөнгө нэхэд 3-4 Погба байдаг баг. баг дээрлэхэж дээрэмдэх нь холгүй юм болоод бас нэг жоохон. Тэдний Погбанууд ер нь жоохон хүмүүжлгүй. Хүмүүжлэг юм байна уу? Ээж нь ч гэсэн ер нь жоохон. Тэгээ харин нэг тийм сатаархан Погбад бол зөндөө байсан. Тэгэхэд манай Йокч хоёр ахал хизээч мөнгө нэхгүй шүү дээ. Мөнгө юу юм бэ гэж явдаг. За нэг тэр Погба баг 4-5 Погба байгаа тий. Төстэй юмнууд байгаа. Ээжийнхэн дүүнэр мөнөр Погба. Толгойнх нь энэ хэлбэр нь л жоох өөр. тэгээд яг адил. Тэд нэр хоншгүй. Хүний хүмүүс муутай. Тий хөөх юм уу Погбаг энэ маань дээшээ явах гэж байгаа энэ төр гэж. Баста сайхан хов бацлаа тий. За хов бацах яах вэ? Өнгөрсөн 7 хоног ингэсэн. Энэ жилийн дэлхийн аваргыг шалруулах тэмцээнд хэрэгжиж эхлэх хөлбөмбөгийн тоглолтуудад ашиглагдаж эхлэх шинэ дүрмүүдийг ерөнхийдөө танилцуулаад ер нь баг баталчих уу даа гэж. За хэдүүлээ тэр дүрмийн шинэ заалтуудтай танилцъя. За. Хажуугаас шидэхэд 5 секунд тоолноо гэсэн юм байна. За манай Арсеналын За бөмбөг гараад талархан дээ. бөмбөгийг тоглогч барьж авснаас хойш 5 секундын хугацаанд дотор бөмбөгийг тоглолтод эргэх Түр цаадагчтай барьж авах гэж буу юм болох юм шүү. Нөгөө бөмбөг нь өнкрөөд баригддаг. Тий. Шүүгч өөрөө мэдэрч тоолно. Ер нь жоох удаад эхлэх юм бол бас тоолоод эхэлж болно. Эсвэл барьж авснаас нь тоолж болно. 5 секундын дотор л бөмбөгийг тоглолтод оролцсон байх хэрэгтэй. Сэлгээгээр сууж буй тоглогч 10 секундын дотор талбайг орхиж гарах нэ. Одоо нөгөө яг хойноос нь шар өгөөлгөөгүй явах. Тэгэх юм бол эргэж солигдож талбайд орж ирж байгаа тоглогч нь минутын дараа очно. Тэр хоёр хоорондоо алга гар зөхиод юм уу 1 минутад аруулаа тоглоно гэсэн үг байна шүү дээ. Тийм энэ бол айхтар шийтгэл байхгүй. Тэгэхээр ер нь Шуган гарахгүй бол тэгэл одоо нөгөө сэнгэлтхийг алга ташуулаад Тэгээд наа чин 1 минут гээд яг минут нь болохоор хаанаас чамаагүй үгүй ороод ирэх юм уу нөгөө хүн чинь. Гэхдээ тэгэл яг орох. Эсвэл бөмбөг дараагийн бөмбөг гадагшаа гартал гэх юм уу? Орохгүй бэлдчихэл байх л та. 1 минут гэсэн бол 1 минут л баг. Яг тоглолтын ямар ч бөмбөг гартал юм байна. Бөмбөг гартал юм байна шүү. Тэгэхгүй бол тэр чинь тоглолтын Нэг минут ч өөр юм дээ. гинт юм сөрөг тоглоонд хүч нэмээд ороод ирэх юм уу үстэй. Эвгүүлтэй. Шууд хажууд нь зогсчихсэн. Бөмбөг авахгүй өстэй. Ганцаар хаалгач эсрэг тоглосон нэг нөхөөгөө ороод ирлээ. Тэр нөгөө минут нь болцсон гэдэг. Бараг тактик болчихно өстэй тэр. Харин тийм. Катарын дэлхийн аварга дээр нөгөө Камеруны товтлогч юм бэлээ. Нэг тоглолтын дээр тэгсэн шүү дээ. Яг ингээд шүүгчээ би орё гэсэн чи үгүй байж гаад
Тэгээд орох зөвшөөрөл авсан чинь яаж яхад нөгөө тал нь Камерун уралдуулаад цөлтсөн чинь тийш урагш хараг ганцаар зогсож таарад гол хийсэн шүү дээ. За нэг тийм болсон шүү. Нэрээ тэгээд эн чинь бөмбөг гарахаар тэр солигдож орж ирж байгаа тоглогч нь орж ирэх нь 10 секундын дотор гараагүй бол одоо тэгэхээр нөгөө хүндэтгүүлээд учиргүй алга ташуулахыг бол яах юм байгаа тэр үгүй төлхүүлээд гардаг энэ төр байхгүй мэй тий. Одоо манай Тони Кросс зодог тайлал алга ташуулаад гарсан шүү дээ Европоор. Европын аваргаар тэрэн шиг юм болох юм уу мэдэхгүй. Эмчийн тусламж авч талбайг орхивол тоглолт ихснээс хойш 1 минутын дараа орж ирнэ гэж. Эмчийн тусламж аваад эмчтэй хамт талбайг орхих нь тэгээд дор хаяж 1 минут талбайн гадна байжгаад орж ирэх нь. За VAR нэмж тэгвэл наач нэг худлаа ёонууд чинь тий худлаа ёо. Зайлшгүй эмчийг тусламж авч иж л байх. Энэ чинь бас нэг тактикийн юмнууд байдаг шүү дээ. үгүй худлаа ёо гэж хэлчихсэн чинь эмч тэнцээ сэржүүл хэрэггүй гэдэг эмчээ цаашаа байл гэх юм байна. Тэгвэл эмчтэй нэг зурагчвал талбайн гадаа 1 минут болохоор шүү дээ. За VAR-аар 2 дахь шар утсыг шалгана гэсэн. Энэ бол аюул таалагдчих шүү. Одоо сая хиний 2 дахь шар болоо. Энэ үлрэлтийн шармаар дээр ч юм уу жишээ. Зөвхөн улааныг болон пенальтыг шалгаад байгаа тий. Энэ үлрэлт бол ер нь яг энэ 2 дахь шар их гарч ирж байгаа шүү дээ. За зөв хүнд зөв багт өгсөн эсхийг хуудсыг зөв хүн зөв багт өгсөн эсхийг VAR-аар шалгана буюу өмнөхдөр бол улааныг л шалгана. Тий. Тэрнээс Шар хүн андуураа шар өгчөд тэрийг VAR-аар шалгах ямар ч дүрмийн залт байгаагүй. Тэрийг бол одоо энэ жил дэлхийн ордоор оруулж ирэх юм. Нөгөө Гайл Клиши чи яалаа Челситэй тоглож байхад Хин штэ. андуураад баг улаахч Чемберлен, Арсеналын Гибс Чемберлен хоёр үлээ тий. Гибс Чамберлен Шал буруунд нь нөгөө гипсиг үлээ тий. тэр нөгөө Арсен Венгерийн 1000 дахь тоглолтын дээр. тийм баха. Буруу хүнд шар өгчлөө, буруу хүнд улаан өгчлөө. улаан баха бараг. Шууд Улаан. Улааны нь буруу хүнд өгөөд би яасан гэдэг үү. Тий. Гибс гайхаад тэгсэн чинь Окслед болохоор би байсан штэ гэж чад нэмэр байгаагүй. Нэг 13, 12, 13 он үед л. Тийм болсон тий. Хамгийн сүүлийн заалт нь болохоор булангийн цохилт зөв заагдсан хэсгээр VAR үзэх нь. Одоо жишээ нь шүүгч заримдаа ч хүрээгүй багт нь булан заагаад тэндээс гол орчдөг тохиолдол. зөндөө шүү. Тэрнээс нь өмнө ерөөсөө тэрийг болон хөрсөн хэсгийг бол гял шалгах угаасаа боломжтой. Нэг их отонгийн шугам татаадах юм байхгүй шүү дээ. Олон камераар. Яг хүний хөл яг хоёр хүн баг ингээд хоёр хөл зэрэг Болон дээр нөгөө давхралдаад мөргөөд яг нуруунаас нойгоо гарч уу мөргөлтөөс нь гарч уу гэдгийг гял шалгачнаа гэсэн. За ер нь л ихтэй. Ер нь айтайгалын ихтэй бас олон зогсох нэ. Тийм ээ. Олон зогсох. Тийм. Гэхдээ яг хуу ихэнх нь бас нэг зогсолтыг болиулах тий ер нь химлийг л үргэлжлүүлэх тийм л дүрмүүд юм шиг харагдаж байгаа шүү дээ. Дажун шугам тэр гол кик чинь бас тэгэж гарч ирсэн. Ер нь л одоогийн хөлбөмбөгийг аль болох хурдан темптэй сонирхолтой болгох гол болгомоор байна тийм л болгох хэрэгтэй л байна. Тэгээ бас нэг яг шүүлтээ зүв байлгамаар байна тий. Манай Венгер энэ чинь бүр нэг цэвэр 60 минутаар үзье энэ гэсэн нэг юм гаргаадсан. Тий. 90 минутаар. Тэгээ Венгертэй халзгын хүн олдоогүй шүү дээ. Олдоо. Венгерийн бас нэг отон тоглолтын дүрм байна. Яг бүтэн бие ингээд Хоёр тоглохгүй бол ингээ байж хахаар тоцч игээд ингээ байж хахаар отон болчиход байгаа шүү дээ. Одоо ингээ уушаага илүү гарчхаар. Ингэж салж иж отон болгоо. Энийг бол отон биш гэж үзье гэсэн тийм юм Венгерийн ярьжсэн. Тэр арай дэмжигдсэнгүй юу яригдж л байна. Гэтэ ер нь бол нэлээд Бүр бүтэн биеэр гарыг гэдэг бас. бүтэн биеэрээ гарвал отон гарвал. Тэрнээс нэг юм тал нэг юм ёстой тэнгууд одоо энэний бас нарийн харах хэрэгтэй болчих жоох байхгүй. наа чи манай Барсад бол бүтэхгүй дүрм байна. Урагшаа шахдаг. Тий, отонгийн шахалт нь Мбаппег 8 удаа отонд оруулсан шүү дээ. Тэгж тэгээ дөрөв нь баг отон биш болчих гээд шүү дээ. За ийм зүйлс бол өнгөрсөн. Харин танаа зүгээр юм шүү тий. Зүгээр Танах арай зүгээргээр нь бол гаргана гэж байна. Зүгээргүй. Хэцүү шүү дээ тэр чинь дандаа яг ингэж дандаа бүтэн гарах хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Нэг отон чахаж хамгаалдаг багуудын хувьд бол. Тэгэхээр урагшаа алхтгаас 1 метр урагшаа алхах хэрэгтэй болж байна. Харин тий. Мэдэрч. Тэгэхээр бүр баримжааг болчих юм тий. ер нь бол чинь 7 сарын 1-ээс хийж гэнэ гэж байгаа тий. Дэлхийн Бүтэн биеэрээ гарвал отон болно гэхээр чинь баг нэг тоглолтод нэг ч отонгүй болох нь өсвөл тий. магадгүй. Гэтэ нөгөө дэлхийн аваргаар яач нэгсэн хэрэгжүүлчихсэн. 4 сарын 13-нд төлөө 4 төлөө 13 4 дэлхийн аврагчтай. эхлэнэ гэж байна. За хэдүүлээ дуусахгүй. За цагт болчлоо. Энэ 7 хоног аврагын лиг, Европа лиг, Конференц лиг, Английн Премьер лиг, Бундслиг гэд маш олон тоглолтууд явагдана. Эх 7 хоног бүгднгийнх нь хариу тоглолтууд явагдана. Тэгээд шгшээгийн цугларалтай золгож байгаа. Та гуравтаа маш их баярлалаа. Хамт үзэгчтэй ч гэсэн маш их баярлалаа.
эх 7 хоногт цоошин дугаараараа 31 дахь дугаараараа иргэд уулзуулна. Баяртай үзэгчтэй нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Woohome, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Skytel, нэвтрүүлгийн алтан ивент тэтгэгч Tiger брэнд ажиллаж байгаа. Эх 7 хоногт энэ цагтаа иргэд уулзъя үзэгчтэй баяртай.